Итгэгч Япон хүнсний төв амьдралыг амттай болгоцгоё. Нэвтрүүлгийн өвөнтгч тансаг шараарэг флашбэк. Сайн байцгаана уу? T-Top нэвтрүүлгээр дахин уулзж байгаа та баяртай байна. За тэгээ өнөөдрийн манай нэвтрүүлэг жинхэнэ дуу хөгжмийн эргүүлэг гэдэг юм болж энэ юу гэхээр rap, reggae, сэтгүүл. Би өөрөө жоохон хөөм. За ингээ манай Ратабус мөн ирсэн байна. За тэгээ reggae дууны Улаанбаатарын хаан гэж байна. Баярлалаа. Reggae чи олон хүн байд юм. Цөөхөн байд юм шиг. Цөөхөл нь шүү дээ. Тэр дотор л зүгээр жоохон хөгшин нөхгүй. Гэвч reggae дунд атман гэсэн номлогч гэдэг тийм хожвчтай тэр. За баярлалаа. За манай Чинзо Мози за одоо шин цагийн рэпер гарч ирж байна. За тэгээд сэтгүүлч кино орчуулагч соёлын тэргүүний ажилтнаас шууд рэпер руу хатуу шийдсэн. Тэгээд эхний клип мэлибэн зур сенсацлаад үгүй шуухан ойрлж чарлаад амар болсон. Наадмыг. За тэгээд манай сэтгүүлч одоо зураглаач, найруулагч манай Боги мань ирсэн байна. За ерөнхийдөө Ратапулс энэ хоёр одоо хийгээд байгаа загасчны замнал. Энэ нэвтрүүлэг бас нэлээд хоббитой хүмүүсийн донд бас эрэлт хэрэгцээтэй нэвтрүүлэг байгаа. За ингээд бид дөрөв өнөөдөр сайхан буу хална. За сайхан хоол идээ. Тэгье. За мэдээж одоо сайхан ирчүүд юм чи сайхан тогны шүлийг уунаа. За ер нь хэний Чензогийн хувьд бас одоо юу гэдэг бараг 10 хэдэн мянган киноны дуу орчуулсан гэсэн бэ. Ер нь нэг 13 минут өгчөөр баг шүү. Бидний үздэг киноны дуу мөн үү? Тэш одоо нэг телевизээр уулзсан. Тийм, телевизээр уулзсан тийм. Ер нь кино сонирхолтой юм байна шүү дээ. Одоо би нөгөө нэг болж байгаа тэн чинээр эхэлж байгаа. Амар сонирхолтой тийм. чи ч бас Би юм болж байгаа. Дуу хураасаа болж байгаа. Ер нь үү? Тий. Юу гэсэн үг вэ? Одоо reggae дуу хийхгүй юм уу? Гэхдээ ер нь жоохон залхуу өрөөд байна. Заавалтахгүй байна. Загсан ч яваад. Хөөе загсан явж байхдаа жинхэнэ онгод ороод амар. Ордгүй юм байли. Тэр чинь ерөөсөө тийх заавалтахгүй. Тэр чинь уурахтаа дуталцаар гол дэшэдээс өгсөр байгаа. Амар ядарч байгаа. Амар ядард юм бил. Гэтэ гоё ядрах юм те. Нөө гоё ёё гэж яддаг үстэй. Зугаатай Тэр шиг те. Яг ингээл харахгүй болоод заастаа орой хулган дэш зүмөрөө тухайн хэд амарч байгаа штэ. Тэгмүүд яг ингээл хоолмол нэг гараад эхэлнэ. Энгүүрээ ингэсээр аваад суугач ачтал шийдсэн байна. Юм ер нь их мартд юм билээ те. Төлөвсөн юмнууд те. Загсандаар гараад те. Тийм штэ. За сайхан шорлог гэд. За өнөөдөр манай нэвтрүүлэг Алтангаас студийн ангийн отгоос явж байна. За тэгээд ангийн отгод дунд янз янз байгаа одоо Африк энэ тэрийг. За одоо Ратабусыг яг хойтлтойгоо манай загасны хэсгээс явж байна. Тэгээ ганц хоёр дэгээмэгээ аашин маш тэгээд аваа явж болно гэсэн. Аавн л гэдэг. Авж болно гэсэн. Энэ гой юмнууд харагдаад байна да. За энэ одоо яг жинхэнэ Узбек одоо тоогоочтой яг грилэн дээр зогсдог. Тэгээд бидний одоо гарын хийсэн гахаа өхөр хонь гурав байгаа. За энэс амсараа. Шууд нэг шампураас нь аваад тий те. сайхан мах идэ. Сайн харилцтай гоё юм. Тий мах идэ шараараг гоё. Тогны шил амар болсон. Амар. За хамгийн бест одоо тогны шил гэж байгаа. Янз юм байна. За ингээ манай T-Top нэвтрүүлэгтээ одоо хамтран ажилладаг Германы одоо флешбэк гэдэг Оросын зах зээлд бас нэгт ордог юм сайхан шараараг зүгээр махтагаа унаа. За ер нь шараараг хатуу юм уу? Ер нь аль нь илүү явж байна? Ялгаагүй дээ. Аль алинтай л босч байна. Харин засан явах чинь сайхан уудгийн байлаа шүү дээ тий. Сайн уудгийн байлаа шүү дээ. Бид хоёр нь хоёулаа анх удаа л баг загсанд явж байгаа тий. Яг Тий шүү дээ. дэгээ уурга аваад Тийм. бусдаар нөгөө Нээлтийн өдөр тэгэл шууд гараа шидсэн байхгүй хоёлаа. Юу ч мэдгүй. За Юу ч мэдгүй те. Нэг уурахтай. нөгөө багын бургасан дотор садууртай гэдэг туршлагатай өөр юм байхгүй. За. Тэгээ том болоод юу аваараагүй жинхэнэ уурга байж үзээгүй. Аа. Уулын гол загас байж үзег өгсөн шүү дээ хоёлаа. Тийм юм уу? Тийм шүү дээ нөгөө дордын хэрлэн маань нэг болгортой шүү дээ. Тий. Чинь нөгөө нэг жиг улаал шидэн шүү дээ. Өөр үгш. Гэтэ дорнодын юу чи юу яа гэдэг. Тэний дух давхаа махаа гэдэг сонин загсууд байгаа шүү дээ. Мэдгүй ямар загас вэ? Дух давхаа гэдэг одоо Соом л байна. загас чи ингээд нэг нүд нь энэ дээр үүдэн шүү дээ. Доороо юм нүдтэй. Энэ том тухтай гэсэн юм уу? Энэ том загас амар өөхтөө. Дух давхаа гэдэг. Тэр тэгтээ хэрэгэнд байхгүй хаа. Тэр халах гол мал руу он руу байт юм уу эсвэл хаашаа. Магадгүй. Эсвэл урагшаа халах гол хаашаа эсвэл он л байна. Магадгүй. Дэдэж бол цэнгэг гол шүү дээ Тий. Тэр их гоё загас.
За аваад идээрэй. За, тийм. Энэ одоо юу ч хоньны мах юм шиг. Би ч одоо хоньны мах нь усгүй юм. Энийг л авчих. Яриад байна уу? Нэг нэгээр сайхан аваад. За би энийг авлаа. За шорлоо гэдэг. Өө. Яг шүлж өстэй гоё юм байна. Тогны шил үнэхээр янз. Амар гоё. Эцүү хүн бол зүгээр ухаан алдаал зүгээр. 30 минут ойлаал тэгэл гарч байна. Тэгэхээр чи нэвтрүүлэг утга алдчих. 30 минут өсөж. Та нарт гүрийгээд байгаа. Ээж ээж аав нь харагдав. Хачин болж байна. Маг. Ян. Янз юм шүү. Зөөлөн мөл. Миний ер нь махыг жоохон чихрүү зөөлгөн болгоход шорлон баг цагийн нөгөө соод хийдэг. Тэр зөөлөн болох юм уу? Энэ нөгөө чихрүү болдог. Тэгээ манай удаа чамайг давуулаад явах юм л стогоо явуулна тий. Хоолой хэлгээ л амар тий. Би явчих би ярьсараа таарах. Та ихтэй одоо хоолныхоо контентыг дахиж хийхгүй маа. Эсвэл түр завсарласан Сая түр асуусан. Одоо манай хоолны контент арай нэг шинэ хэв маягтай гарч ирэх гэж 100 хээр явъя л та. байна. Болно шүү дээ. Тий. Тэр нөгөө хоолны нэвтрүүлэг гэсэн чинь нөгөө юу санаад ороод идэв. Тэр айгүй хөвгчлээ. Нөгөө англи тогооч цагаан үстэй. Нөгөө Гордон Рамсей. Голден нөгөө нэг Итали нэг найзтайгаа яваад идэг. Жими Ойд юу? Тий. Тэр хоёр явахлаар айгүй хөвгчлээ дугаараа гараад идэг юм билээ. Тийм гадны юм ч гоё шүү дээ. Тийм ингээд хоёр тогооч юм хөвгчлээ хоёр тогооч явж байгаа байл бас гоё юм шиг үлээ тий. Харин надад хөвгөлтэй тоож болтохгүй дандаа нааштай байгаа шүү. Тэр тоож нар муухай аштай юм шүү. Юм нэг амар стресстэй. Хараад тахад тэр нөгөө нэвтрүүлгүүдээр хадлаа дандаа муухай аштай тий. Урлалаа. Тэг гоё аштай хүн байхгүй тий. Бага би байж шүү. За чи юм да. Ёстой чи л хамгийн гоё аштай. Тэгээ камерны цаана бол муухай ашаа гаргадаг баха. За нэг гайгүй дээ. Тэгээ үнэхээр дебилтэй дээ бол муухай хайж шүү дээ. Тийм тий. За чин зэрэг ер нь загас жарахаа юу ангөрөө аллах хэтлэг мэтлэг хийж байна гайгүй нэ. Гараараа л бишчихдээ шүү. Гараараа Мөр хэрэггүй. Бүр зэрлэгчсэн нөө. Өндөр төвшний юм. Тэ дээд төвшний гэж байна. Тэгээ зоож муудаг тий. Дээрээс. Нөгөө ангийн юм дээр идэг гэсэн. Ханд орж байгаа хүмүүс дандаа автомат сумаар болдог гинэ. Ано шууд дараад болдог уу? Яагаад ч хэлээс бол Харах юм бол бүгдийг л алгасан. Тэгээд пам онохгүй жисэн шүрсээр байгаа унгаж байгаа л тий. тийм байна. Тэгээд чинь гой байгаа шүү дээ байлдаа яах юм аа. Тийм тий. Тэгээд дараа нь 2 дугаар левел рүү гол төвшин рүү ороод болт акшн ордог гинэ. Замд татдаг. Сум багч 5 шиг. Тийм тий. 30 сумтай Зүрх шиг тий. тэр мөр шиг. Тэнгуудаа бүр дээд төвшөнд явахлаа нэг сум ордог бод. Ганц ирч. Тэгээд энийг хийгээд новлаад па. Тийм, Яг тийм. гэсэн чинь нөгөө нэгдүгээр одоо амар буддаг болсон тий. Алдахгүй тий. Мэдэрдэг болсон. Хоёрдугаарт нөгөө илүүдтэй амтны юм даалгах яг авах мал авдаг. Ингээд хайгтаас нөгөө нэг хөвчлэн тийм болдог гинэ. Манай дэс эртэнгээ дардагтай лайдлаа. Яг нэг 3 сертэнчин тэгээд нэг 3 цагаас ороход нэг хоёрын алдаад нэгийг авч байгаа л да. Гэтэ яг бас мэрэгчсэн бол тийж алдахгүй гаргаад байна шүү дээ. Дэмс юм. Тэгэхэр л юм байна лээ. Тийм. Тий. Тэгэхээр чи 5 жил явж байгаа гэдэг бол бүр хамаагүй өндөр түвшний юм шүү. Би ч нэгтээ өөр. Нүгэл тараг өрөөч юм уу? Бишээ биш. Дагс барина. Улаарахгүй. Гэтэ нэг амар том бол руу яваад тулын барина те. Бакийн гусна биш. Би бол уулын голууд дээр жижигхэн гоё флай юм уу тинкара. Тэр тинкараа л гэж их сонсогдоод байгаа юм да. Тэр их гоё юм. Би энэ авчиг гэж бодсон юм. Ингээ ярьж бариад. Тэр бол ерөөсөө өөр 100 хэдэн грамм байхгүй юу? Тийм гэсэн тий. Аймаг гоё гэсэн тий. Тэгээ уртаар нэг юм хөө. Тэгээ сононгууд нэг 3 м 90 см. Тэгээ үзүүл дээрээс нь стокийн оёл болоо. Тий. Тэгээ ийм зах. Хойш ногоор шиг гэсэн үг. Өөдөө нэг байхгүй да. Ялаа үлддэг тий. Тэгэл яг сая нэм чин үсгээ чин тэгээд гоё гэдэг юм да. Та дэргээр туушмаар юм шүү дээ. Ирч жил тэр тинкараг нь шидж үзнэ. энэ YouTube дээр гадныхаа тинкара фишинг гэдэг. Японы л нэг хулсан урал юм аа. Тийм гэсэн тий. Яг сурч л энэ тэгээд флая ойлгочихгүй л үзээд байна. Тэгэхээр уг нь гоё юм аа. Зовж ингэж нөгөө загас барьдаг болохоор тэр нь их таалагдаад байгаа юм. Одоо нэг хөө хэрүүл болж байгаа. Спиннингийнх нь флайийнх нь биенийг давамжлаад гэдэг чинь. Гайгүй юм байл шүү дээ.
Манай дүү гэдэг надад спиннингээр явж. Яа хамт аманд явдаг. Гоо тэр явсан чинь хэдэн гараад тэнэгч өгдөг яасан гэсэн чи. За метр өмсцэн. За. Гэвч хоёр тайпын хүмүүс байгаа ш зүгээр усны гол гусаад нөгөө нэг дангаратдаг гарууд нэг байна те. Тэгсэн бас урлаг байгаа ш чинь бас өөр гэсэн. Тэгвэл метр авон хормор болцсон те. Өөр нэг гарууд ингэж ингэсэн гараар ингэж тэгсэн чинь голын өдөр очиад очив байна л та. Босын гүрний цаана баггүй. За. Тэгсэн чинь нөгөө уурга мурга барьцсан. За загас ирвэн ах мах гэсэн. За нэг баг ш нэг өгцөн. Юу байна тэгээд та нар бол байхгүй. Та нарын наадах ч бол байхгүй. Тэгэхээр хоорондоо гэсэн байлт тийш шүү. Бас тийж ярьдаг хүмүүс байх байлээ те. Гэхдээ спиннинг нь баг амарх юм шүү. Энэ аль нь тэгээд өөр гэсэн эффект байгаа юм чинь. Харин тий. Гэтэ яг сурч юм бол тэр нөгөө нэг флайн тэр ялаа нип хоёр чинь бол машин юм билээ шүү дээ те. Одоо нип ялангуяа те бүр ингээл үнэхээр сонирхол идэл идэм бил. Би идэр чинь нимпэр барьж бариад уралдаж муралдаа тий. Болсон шүү тий. Одоо яас нэгэд мэрэгжил дээшлээд амар болцсон уу? Үгүй ээ. Тулаа бариг энэ жил бол тул барьсангүй. 45 та зэвэг хамгийн дээд амжилт. Оо зоо. Яг үгүй дагуу уу 45 та 41. Маш гоё газар очморч юм шиг. Тийм байна. Тий. Тий. Яг тулыг нэг яарахгүй байна. Тулыг тэгээд жоохон мундаг болж ижил барья. Одоохондоо яах. Гимтэжүүл яхаж чадахгүй гэж тий. Тэр чинь бас ивэр гаргаж марууддаг юм биш үү тий. Тийм бахуу. Тэгээ яадаг ч гинөө биенд нь хүрхгүй байх хэрэгтэй гэдэг байгаа байхгүй тий. Тэр нэг юм нэг ялцгаа юм байгаа шүү дээ. Биен дээр нь тэр мэрэнд нь хамаагүй хурж болохгүй л гэдэг юм бэл. Тэг хүмүүс сүр ярьж шүү дээ. Яг цаадлаа шал өөр шүү дээ. Гэтэ яг хөө авах цагсаа авна шүү дээ. Бас тий. Гоё хэдмэр шүү дээ цаасна. За одоо сая экологийн нөгөө хуулиар чинь юу яаж хэлээ шүү дээ. Хуучин бол одоо юу гэдэг нь загсны зөвшөөрөл одоо тэдний зэнок хариус гэж авдаг ус. Одоо заавал багц тэгээд дуудлага удаатай ч гэнэ. Бүгд үү. Олон хэцүү болоод. Зааны сутлын анжинаас эвгүй болж байгаа юм биш үү тэгвэл те. Шууд ихтэй бас ингээд жил мөлийн зөвшөөрөл гэж байд юм уу? Баггүй хөө. Яг бүсээр Яг нөө очиж байгаа газартаа төрөл зөвшөөрөл. Тэгээд нэг зөвшөөрөлт нь одоо юу гэдэг нь багц тэдэн загас магас ч гэдэг юм. Тийм. Тэгэхээр жоохон юу юм бэлээ? Ойлгомжгүй жоохон төвхтэй юм бэл. Би одоо ингээд 13 дугаар явлаа ш сая. За. Тэгэхэд ингээд зөвшөөрөл авахгүй холбогдоод олохгүй байгаа. Анд тийм шүү дээ. Ядаргаатай бол. Сум дээрээс аавна гэж байна. За тэгээд сум дээр нөгөө нэг байгаль хамгаалагч байгаа. Байгуугаа алга. Тэгээд алга болчихоо. Утас нь унтраалтай. Тэгээд тэр бүтэн өдөр алдмааргүй байхгүй юу? Тэр хаа олзорж очиод нэг өдрийг зөвхөн байцаагч хайж алдна гэж баймгүй юм билээ. Тэгэхээр тэр нь магадгүй одоо юу гэдэг онлайн байвал амар. Цагуурын нөгөө нэг юун дээрээс авд юм билүү. Ой хойно. Тийм үү шүү дээ. Цагуурын. Тэгвэл аав нь тийш орж үзье тий. Тэндээс авд юм лээ. Шууд ингээ бүсээр нь шууд тийш очлоо гэж шууд авч болох юм ба. Одоо амманд явах чинь туулаа муулаа одоо юу гэдэг юм. Сезоны үеэр нь тэнцэнээс нь жижиг ингээ. Тэгвэл аав нь. Хөдөө бол өстой тийч олдохгүй юм билээ тий. Шалуулта. Тэнгууд Шалуулта. торгох хүмүүс нь айгүй байгаа шүү дээ. Газар. Аадал Би ч ам байцаагч. Би ч нуурын баг тэгэхээр хүмүүс байдаг юм байна. Тэгэхээр аадал одоохондоо таараагүй л байна тий. Таарал гэхдээ бүр шалгалтай. Тааруу шууд хэлээд тавьчихна. Та нар жоохон ойлгомжтой болчихооч тий. Миний бодлоор тэр e-zaas гэдэг нэг аппликейшн байдаг шүү дээ. Тэмдэн тэгэл зөвшөөрөл нөгчүүл мөнгө өгөөд уусч авах юм авчмаар байгаа. Тийм. Тэгээд бид нар ч санаа зовхгүй нэг юм хулгай чиг явахгүйгээр нэг нүүр бардам явчаад нэг 5 загас аваад ирмэр ш тий. Тэгээ орон нутгийн ч өөрөө шүү аим шиг юм шүү. Хан тийм ээ. За энийг шийдж өгөө та нар. Босуухан тэр. Орон нутгийн бол мөнгө харж байгаа. Жишээлбэл одоо тэр Улаастан гол тэр авцсан байгаль хамгаалагчийг гаргаж байгаа байхгүй. За. Тэгэхээр байгаль хамгаалах хэрэгтэй үстэй. Тэгсэн чинь хүмүүс ч тэнгуүтээ өөртөө наад гармын ингээ ухаад 66 мурга авч тавьчихсан заяа. Гэр бүр тавьчихсан. Хамгаалах гэдэг юм уу? Тэнд хүн богнож одоо мөнгө олох гэдэг юм уу? Тэгээ зорио суулгаад татсан байдаг бизнес гэдэг юм уу? Машинаар хүн гарч чадхаа болчихгод Татдаг бизнес. нэг машиныг одоо юу гэх юм гаргаж өгвөл 100 мянга. Цүц. Нүд болохгүй шүү дээ. Наач муухай нөө. Аль бүр зориудыг ухцсан тий. Тэгээ одоо би бүр хэлмээр байгаа юм. Экологийн цагдаа маяг нь харж өөр тэр одоо Улаастан гол гэдэг нь одоо өвөр хангаан улаан цуцлангийн одоо тэр дээр байгаа Улаастан гол гэж байдаг. Баггүй юу?
Тэнгууд тэрийг ингээд хамгаалвал хүн ингээд загас бариулахгүй болох хэрэгтэй байхгүй хамгаалвал. Нэг бол тодорхой шууд хорчвол амар те. Тий. За ийшээ ойж болохгүй юм байна шүү дээ. Нэг бол тэнцэнээс нь одоо юу гэдэг такс татврыг аваад тий одоо юу гэдэг дараагийн төсөлд орох. Тэгэхгүй тэгэж зөвхөн тэр хүн карманда одоо юу гэдэг нэг машин гарахад 100,000. А тэгээ ачааны машиндаа хүмүүс ингээ майхантаа суулгаад одоо юу гэдэг 2 3 гол гаргаад тэр нь юм хавцалт төр гэдэг юм гол байхгүй. Үнэхээр Эвгүй явдаг тий. Загас ихтэй. Тэнгууд тэр хүмүүсийг хүний 50,000-аар аваач тийм тавьж байгаа. Тэгээ зөвхөн тэр амны тэр байцаагч гэдэг байгаа нөхөр тэр мөнгийг авч байгаа. Тийм ээ тий. Тий. Тэгээ гэр буудлын ажиллаж байна заяа. Тийм ээ. Тэг яг тэр загсан тэр хүмүүс тэгвэл тэнд очиод хаа байсан хүмүүс гэр дотор ч амрах гал очихгүй шүү дээ. Тийм шүү дээ. Их мэтэн дураккууд их байна. Юу яг дурак. Юм гэхдээ яг үнэн. Үнэн шүү дээ дураккууд. Тэгээ тийч одоо юу тентгийн одоо юу гэдэг 15% амьдсан атгалж байгаа мангасан хүүхдүүд тэр одоо хайш. Тэ? Даварцсан бүр. Тэгж болохгүй байхгүй. Тэр үнийг одоо авилгалтай өмсөх газар нь шалгаад бол хорих хэрэгтэй байхгүй. Тэр байгалийн одоо юу гэдэг баялгаар тэр хүн бол хувьдаа одоо завчин гэсэн үг. Тийм л амар юм. Их мэдлээ ашиглан гэсэн үг шүү дээ. Тийм. Удлаа айн байдаг шиг 90 овцсон өмссөн удлаа яраваагаал тэргүй хүн амьтнаас мөнгө аваад согтуу өлчөө очоод тэгээ хүмүүс яг та гарцсан мөнгөө гарцсан мөн шүү дээ. Тэгээ нэг майхан захнаад нэг найзууд хоорондоо нэг ганц юм задлаад уугаа суун шүү дээ. Нөгөө өөрөө тэр нь ялараа. Архинаас нь давар бас уун. Яац юм бэ те? Мангасын хүүхдлийг тиймэрхүү юм зү. Орой олохгүй өөрөө дөрөө гэдэг Монгол үлгэр гэдэг. Аа? Гэх мэтлэн хүмүүс их байна. Хөдөөгөө. Гэтэ ер нь бол тийм нэг юм аан ч юм уу, загсчлал ч юм уу энэ аялын нэг юм зохион байгуулалтыг амар ойлгомжтой болгочвол надад бол үнэхээр амар санагдав. Ойлгомжтой амархан одоо юу гэдэг юм. Хэлбэр. Одоо дөрмөн тодорхой, тоглоомын дөрмөн ойлгомжтой л байвал болчихж байгаа байхгүй. Яг гадаг нь мэддэггүй л байд юм бэл. Тэнгууд зөвшөөрөл нь авч юусаа олдохгүй мөртлөө тэнд очиж торгох хүмүүс, захын хүмүүс маш олон. Болчтой ч юм байна. Таарлцсан болгол яагаад багаас ороод аанч гэж шиг болсон юм ааш. Халаач сонсоо. Би нөө донешн авдаг байхгүй. Нэвтрүүлэгтэй. Тэгсэн чинь экологийн цагдаагийн алба гэдэг донешн ороод ирдээ. Тавар тоглоом. Тэгтээ лаг сарказмтай өстэй. Татаж болох. Ямар ч тайлбаргүй те. Ямар тайлбаргүй зүгээр экологийн цагдаагийн алба гинэ. Харж ийн гэж байгаа юм уу? Тийм би чамайг ажиглаж байгаа шүү гэдэг. Амар инээс нөө. Эрөөстэй. Хэдэн дөрөв явах вэ? 5,000 төгрөг яваас. Экологийн цагдаа. Тэгтээ нэг хүүхдэл тоглосон л ах та. Тэгтээ гоё тоглосон. Тэгээ нэг зөвшөөрлөн их ойлгомжтой байвал гоё юм байна. Тэр загас аппликейшн уг нь гоё юм байна лээ. Тэгээд ороод сонголтоор нөгөө аймгийн сонгодог. Тэнгууд ганцхан сонголт нь хөвсгөл байгаа байхгүй. За. Тэгээд Эрдэнэ болгон сонгорч иж лээ. Тэгэл болоо. Өөр байхгүй юм уу? Өөр юм байхгүй. Тэгээд захимдсан Улаанбаатар гэсэн. Тэгээд тэрийг хориод зөвшөөрөөд тэндээс би онлайнаар шууд мөнгөө төлөөд явуучвал амар улсад хэрэгтэй шүү дээ. Амар тэгээд мөнгө ойлгомжтой тий. Тэгээд бид нар ч санаад байхгүй явуучих. Тийм л юм байл. Хамгийн амар нь манус ямар ч тийм. Тэр нөгөө байгалийн тэнцвэртээ алдаа малдаа бол биднээс юус гарахгүй байхгүй. Тийм. Яг л ч бидний яд хүн одоо юу гэдэг гол дээрээс уургаар ингэ барихад таван цагаас л одоо яа тийм сүргүүд ямар нөлөөлдөг юм бэ? Тийм баг. Тэнгууд нөгөө нутгийн эрдэнэ очиж тордчих штэ. Тэнгууд жинхэнэ баланс алдагддаг гэж байгаа байхгүй. Нөгөө шапрат хийдэг те. Шапрат энэ нөгөө гүүрний наан утад зарна тэгэл. Тэр хүмүүс одоо загас утаал гэдэг тэгээд тэр болгон дээр зөвшөөрлийг багцаар нь авдаг юм байна. Тэгээд үгүй л гэж. Загасчлаа тэгээ уурга зааш ирж байгаа хүмүүсүүд экологийн тэнцвэрт нөлөөлөхгүй юм бэлээ. Шууд үзсэн. Авсан ч гэсэн үг шүү дээ. Тэгээ ихэнх нь тавьж байгаа шүү дээ. Харин тийм. Одоо юу гэдэг энэ дээр нөгөө сайн бас мэдээлэл нөгөө өгөх хэрэгтэй л байна л да. Ястаа шүдний ганц гэдгээ л авд юм байл шүү дээ. Тэ ер нь. Тэ нэг иймэрхүү лянок ч юм уу хайраас аваад явчихдаг. Тэгээд аваад тэгэл 10 загас энд очил бариад аваад гэртээ очил өөрөө хүүхдэд шарж өгнө үстэй. Тийм шүү дээ. Зөвшөөрөл нугасаа 10 юм бил шүү дээ. Тийм нэг одоо юу гэдэг тэрчгүүнийг 20-30-аар нь аваад нь хэдэн энэ их найт майд одоо юу гэдэг энэ дээр ямар ач бөөндүүд байгаа зарах гээд байгаа шүү гэж. Яг тэр зараад торж байгаа хүмүүстэйгээ бол тэмцэхгүй байгаа байхгүй. Яг л хоорондоо байгаль амгаш найз. Оо манай нөгөө сарагийн нөгөө дүүгээ хөөхт юм байлээ шүү дээ. Манай энэ уулын цаана байдаг. Тэгээд явуулчин заяа. Тэгвэл тааваас хотоос нэг хөөх нь ядарсан хоёр юм дээрээ зогсчих. Их дээрлэнэ. Архаа өгмөг юу арга. Мөксө гаргах хоног. Тийм тааж ирсэн үү? Ер нь бол юу надтай асуулт шүү дээ. Надтай бол одоохондоо бид тэр таараагүй л байна те. Тэгвэл яг бас таарвал гоё. Яад нэг харчмаар байна. Тийм. Яг өөртөө олдохгүй жиж. За. За. Эндээ. За минь. Опа.
Тэгээ яг ийм хүн ярьлаа гэж. Нэрвчтэй. Айгуу зав. Тэр л. Наадлаар чи мэдхгүй болох шүү дээ. Үндэ нэр зүгээр сонсоо суух юм бэ. Сонсоос Аач байхгүй надад бол бүр заарсан. Би ч одоо яг гэхдээ яг 6 сарын өнгөрсөн 6 сарын 15-наас өмнө ер нь хотоос гардаггүй байсан шүү. Тэгэл дуу хураа игээл эндээ ингээд нөхрөл байж. Тэгэл гарсан да. Тэгэл дончдгэл. Тийм шүү дээ. Тэр зөвхөн загас барихтаа бас биш одоо үү. чигээр загас Энэ ингээд уруу татаад яасан уу? тий. Заас бид нар чинь нөгөө нэг байгальтай нөгөө нэг байн гардггүй. Тий. Хаяа нэг цаг зав гаргаад нэг дундаа нэг 2 3 явж байгаа шүү дээ. Тий. Тэгээ очтэр нөгөө нэг байгаль бид нар чинь хайрлаж байгаа байхгүй. Ийм гой байгаль чинь хог могоо аваа явчихна. Тэнгууд яг л нутгийн хүн тэнд алаад байгаа байхгүй. Тэнд чороохоо тэнд бүхрийн баас аваалал. Үнээр яг бизнес болгож байгаа хүмүүс нь яг нутгийн. Би бол нэг тийм аян зарламаар ер нь санагдсан. хог могоо шатаагаалт юм чинь. Одоо бид нар ингээд угаасаа очиод өөрсдөө хогийг аваа явчихдаг шүү дээ. Тэнгүүд яг хаа дахиад нэг харт ороор тэр хавийг хогийг нэг аваа явчихдаг. Аян байвал зүгээр яг нутгийн мотоциклтэй хүмүүс архиа угаал нөгөө боргоныхоо самаа уусан газар хаг шиж чажил. Хотоос ирж байгаа хүмүүс л ер нь л аваа явдаг соёлд суудсан шүү. Нутгийнх нь аймаар Айгу байна. айтах болцсон. Тэнгуудаа та нар бараг ирж байгаа сүтүүлээ авахны юм соёлоор. Уулын мохорд очиод буухад л хог байдаг юм лээ тий. Битүү Хин нэгэн очсон л байдаг юм гэсэн үг шүү. Чи хүн очсон байна л гэсэн үг тийм шүү. битүү нөгөө ялааны хорны шилнүүд байгаа үстэй нөгөө нэг амар архинууд их. Байдаг. Тийм. Байдаг. Ялааны яа. Ялааны хорн. Тэгээ манай нутгийнхан ч өөртөө яг байгаль гэдэг өөртөө бас байгальтай бас жоохон Хайртай байсан гамтаа хайртай баймаар байна. тий. Ер нь нэг юм шатаадаг технологи Монгол улсад яг нэвтрүүлвэл те. Ер нь устгадаг, хогоо устгадаг нэг юм жижиг технологи нэг тархиндаа суулгачвал те. Яаж устгаж болт юм бол мэдэхгүй л байна. Ер нь гэхдээ хаасайг л зөвхөн гол ус гэлгүүл тэгэл жалан малгантай л хамаг хог оорцол явж идэв. Тийм шүү дээ. Яг нөгөө нэг хитэн нэг айлууд нийлэл нь жалганд аваад. Жалгандаа очиж хайчдаг. Эсвэл яг жалганд л байгаа юм бол тэнд нь шатаач бас болно шүү дээ. Жалганд нь шалахгүй шүү дээ. Яг баа. 200 жилийн дараа гайг босгоо. Яа, за үзгүй хоёд дийдүүлээ. Яг энэ үед захиа өчөөд архин шилдэг нууцаач. За нэрээ стрессчлээ. Хоёлоо нийл сайхан стрессчлээ. Одоо байли. Стресс. Урлаг орон сайхан яри. За, Шинэ артисттайгаа юу яри. За шинэ артистийн нөгөө нэг юу болсон бэ? Юу? Хоёр жилийн юу болсон бэ? Тэр чинь аим зовлонтой юм байдаг. Яач вэ? Шантарсан юм шиг. Гэхдээ нөгөө cinematography-тай тийм юу 3D клип хийлгэж байгаа байхгүй би. За Тийм үү? Анимашн гэсэн үг юм уу? Тийм ерөнхийдөө. тийм амар зардалтай юм шүү. За зардал нь бол хамгийн гол нь тэр чинь яг гарах гэж л амар утдаг юм. Яг тэр графикийн ажиллагаа нь бол ерөөсөө одоо баг 2 сар гарan хичлээ. Утдаг л ахлаа. Амар. Тэгээд бүр одоо байн асуугаад байх хэцүү асуухгүй байх хэцүү дээ. Лүкчэн юм шиг байн асуугаад гарах хэцүү дээ. Уг нь тэрийгэ гарах чимээр одоо тэгээд шинэ жилээс өмнө гаргахыг сайн одоо нөгөө шинэ жилийн өөр амьсгалж орчиход одоо бас тэрийг Үзэхгүй байна. тий ингээл нэг тэр чинь жоо улс төрийн сэдвтэй энэ төр болох гэдэг бас жоо үзэхгүй юм шиг одоо яадаг юм байж идэх юм уу ч гэж бодлоо. Тэр дооныхоо сэдвэн юу юм? Йоо та нар тэгээд шүү дээ ингээд шүү дээ. Та нар тийм Саяны хоёулаа ярьсан юм биг л дууссан байж. Бохондол юм байна шүү дээ. тий ер нь бол Тэр сонирхолтой юм шүү дээ. айгүй юу. Тэгээ анимашн угаасаа амар ажиллагаатай баха тий. Ингээд зураг хөдөлгөөн гэдэг чинь тэгээд бодвол амар л. Таны 3D юм уу 2D билүү? Анимашн биш 3D шүү. Тэдэр бүр хэцүү гэсэн үг. Тий шүү бүр дээ. хэцүү Тэр тий. нэг аватар кино маань хийж байгаа шиг юм байна. За бараг л Холливуд стандарт энэ зүрдээ дэмэрэ би бүр ичээд за одоо тэгж яриад зүгээр гарах илүүлээ. Үзьяа Чи юу нэг чийлэхгүй. Үзьяа л гэж бодож байна гэж. Гарахаар л. Үзьяа гэж. Тэгээд реги яач ба? Реге юу? Фэсэнд гарч юу? Уга байгаа шүү дээ. Дүүнэр байж байгаа шүү дээ. За. Хийгээ явж байгаа. Жижа гээд дүү байгаа. За. Мачо байна. Им хоёр дүү бол байна. Яг хідүү юм байдаг юм бэ? Тэгээ 3 шүү дээ. Саяны хоёр дүүчээ ороод Тэгээ би тэгээд Монгол улсын реги ерөөсө 3 дууссан. одоогоо тийм л да. зүгээр юм шүү. 3 хүн амар шүү дээ нэг. Амар шүү дээ. Тэгээд барьцаад. угаасаа тэгээд насаараа эренбэрээ тэгээд би тэгээд шууд толгойд олцож байгаа автомат нэг авиач чадраараа биш. Ерөөсө насаараа Жохо хөгшнөр. Одоо тэгээд тэр 3 хүний хамгийн амар дуулдаг нь юм бэ? Тэгээ бид хөгшнөр бийлээ. Арай олон яасан. Юм болгонд ирүүгээрээ. Тэгээ манай хоёр дүү байгаа. Тэгээд яг хав реге чи өөрөө угаасаа нэг юм цөөхөн хөгжим юм бэлээ. Гоё штэ ер нь те. Хин ч сонсоод ингээд таашаадаг. Тэгээд нөгөө нэг
одоо тропикал хөгжим гэж явдаг нөгөө далайн эргийн халуун орны хөгжим. Vibe team тэнгүүд Монголд нөгөө улирлын чанартай хөгжиж байгаа хөөхгүй. 100 яг гоё болоод өвөл болсоор сонсгоо ойлоо. Тэрийг тийг одоо регич гэдэг юм уу? Одоо юу гэдэг Монголайс болгож болдё. Одоо Мача бол тийм зүйл хийж байгаа. Nomadic reggae гэдэг ер нь Монгол руу ардын дууч нөгөө нэг хинтээ үлээ дуумууд болоод явуулсан тий. Нутагшуулна гэдэг шиг. Тий, нутагшуулж одоо Nomadic reggae гэж ер нь. Монгол хүний нөгөө нэг чихний чавцсан зориулж нэг уймлуулах юм шүү тий. А би бол нөгөө нэг анхнаас нь яг цэвэр reggae л хийхийг зорж ирсэн. Яг үндсэн Ямайк reggae-г яг дуулах л сонирхолтой гэх юм уу? Одоо юу гэдэг нөгөө нэг бүх яг нөгөө нэг юм одоо суур яг reggae рүүгээ хийдэг байсан. Би нэг хөрсөн дээр Монгол руу оруулъя буулгая гэж юу бодоагүй. Тэгээ яг тэр reggae-г нь хийдэг байсан. Тэгээд одоо ер нь тэгээд дүүнер хийх гээд болчихлоо шүү дээ. Завгүй болоо хийсэн. Энийг аваад эндээс нэгийг аваад тэгэл гарлаа. Шууд оо. Тийм. Одоо тэгээд за тэгэл загсанд ороод тэгэл за ингээд хоноор ингээд хэрэгсэлж яах вэ? Тэгэл нэг гоё уул ус гаталдаг машин тэрэг гээл снаркл маркл тэгж ин. За тэгээд нөгөө машин таалагдхаа болоод кемпинг мемпэн болоод тийм. Батнаа ингээд нэг тиймэрхүү юмнууд байдсан байд. Тэгээд ер нь зогсдгоо. Тийм бах тий. Нэгсдэг тэрэг автлаа зогсохгүй гэж шүү. За тэр ч бас хол биш шүү. Сизон хэд дээр хаялаа авах уу? Авах уу. Тэгэл ер нь хөрөхгүй хүний хөл хөрөхгүй газар руу явах гал зориод идэв биш үү? Аль болох л. Тэгэхээр нөгөө машин явандаа голөгдоод мотоцикл руу орж мороол тий. Эсвэл нисдэг тэрэгтэй очих. Эсвэл завтаа уруудах ч гэдэг юм уу. Тийм болоо явчт юм тий. Одоо би ч анх тэгэл яг ингээл нөгөө машин зам явдаг голоороо ингээд дагж ингээд. Одоо би бол тийм тий. Одоо яг тэгээ сүүлдээ нөгөө арай өөр болд голоо даваа цаашаа явдаг болоод. Тэгээ сүүлдээ нөгөө хүн очтгүй амар нисчихвэсэ тий. Нөгөө бортлоотой ямар хамаа байдгийг тэгээд очно шүү дээ. Очт юм бэл. Тэр чи одоо угаасаа тэгж явд юм шүү. Тийм аяллууд байт юм л шүү дээ. Найзуудаараа хэдэн хүн бүрдүүлээд ингээ явчихдаг. Тий одоо хүний сая 500 гээл тэгэл нэг нэстэ дэрэг өснөөр дүрслэл явчихдаг. Тэгээ нөгөө бортлоо дээр их чи бас гоё юм юу юм шүү. Голынхаа дээгүүр ингээ явж явах та харах уу? Энд хідэн тул байна. За энэ хавцаа буучи даа гээл. Тэгээд бас тийм баг тий нэрээ. Тэгээ юм ашиг. Дроноор ч гэсэн харагддаг юм байл. Үгүй яг такси дээр явж байгаа шүү. Дээр би нэг MC бид нөө чоны инкод тахмах бид нар явсан. Хатан цаа гэдэг. Онгоцлоо руу. Мин амир. Тэр чинь нөгөө мин амаа хөстөл явж байгаа юм чи. Тэгэл инста сонин газар уучлаа. За айлууд жоохон цаашлын байж тийг. Такси шиг байна. Тэр нүн нэстийг авч хайчих. Зөө. Зүгээр. Тэгээ 2 3 хононд ирж явдаг хөө. Тийм гэсэн тий. Тийм үү? Буцаа яваад өгдөг. Яваад өгнө. Тэгээ тэр орон чинь 3 4 хоног нагсаа бараад тэр чинь өглөөгээ сууж ингэж байхгүй шүү. Тэр нэслэг тэргээд өвөл асдаг байх. Гэхдээ тэр чинь хайчаад яваад. Өглөө цагаараа өнгөрч байгаа хөө. Тийм. Бүс түүш юм аахгүй. Зөвхөн нисэх нь цагаараа өнгөрч тийм. За хөөлөө тэдмэнот сая гэдэг. Зөө. Тэгээ одоо бол ми 8 шиг том онгоц байха болчихсон юм байл шүү дээ. Зүгээр ми 8 байгаа шүү дээ. Нэг ганц маанц 2 баяр. Кинон дээр гардаг шиг жижигхэн бортлоо дээр яваал ингээл. Тийм. Тэгтээ амар зардалтай болчихсон. Манайх Машин бортлооч олон орохгүй л тээ. Тийм баг. Тэгээ тэр ми 16 доллар шүү. Мин амч амар том шүү. Тийм. Тэгээ гоё нөгөө нэг цагаан хэмжин тий. Зовж очихгүй. Шууд загсан дээр очино. Тийм. 40 минут яваад шууд орсон. Тэр нь л гоё юм да. Хайлаа шиг өдөржин бүтэн өдөр хагас өдөр болохгүй. Шууд ингээд банк гэл ингээд 11 өнөөсөө ингээд цааш явчих. Тийм. Тэгэхээр гоё юм шиг байна. За яг нэстэг тэргээр нэг хайлаа үзнэ. Энэ жил ганц нэг найзууд явах уу гэсэн. Тэнгууд нь бас нэг үсэрчих гээд байгаа юм шиг санагдаад болчихээ. Тэгэхээр зүгээр ингээд бас анханаас нь туулж яваа юм чи. Жохон ингээд машин тэргээрээ зовё те. Дараа жил мэлээс нэг нисвэл нисчий те. Гэсэн бодолтой шүү. За тэгээ регийн дээр пенсэндээ гарч байгаа юм. Тэгээ ер нь одоо бас ингээд 97 8 оноос хойш дууссан гэхлээр бас бараг 30 жил ер нь дууны ертөнцтэй л амьдэрсэн билээ. Одоо хэдэн дуу гаргасан үү? Нэг олон шээ. 100 мө хөрөхгүй нэг 50 орчим 30 би яасан 30 хэдэн дуул лээ. Тийм. Нэг тийм дуулдгүй юм байлээ. Тэгээд пенсэнд гаргасан юу? Үгүй. Одоо нэг бодоод байгаа. Тэгээ 30 хэдэн дуугаа пенс болгож штеп. Пенсэндээ гарах дээрс нэг пенс. Яг нэг цомог байгаа. Нэг цомог бол байгаа. За. Одоо харин болж байгаа юм чинь бас нэг пенс гаргачаад болох санаа байгаа. Тэгсэн чинь бас 5 6 дуу дутаад байна. Тэгээ тэрийг зохиогч нь жоохон залхуу өрөө. Пенс чи 10 дуу. 10 дуу. Тий.
Сүүл 10 шүү. Тийм шүү дээ. Яалч уу хийгээд юм байна да пенз гаргах. Тийм болохоо өмнө нэг дуу нэг 5 дуу байгаа. Одоо 5 дуу дутаад байгаа. Тэгэл тэр чи бас нөгөө хаамаагүй бүх юм холиод цомог бас биш юм билээ шүү дээ уг нь тий. Нөгөө ийм ижил төстэй нэг юм найруулга ороод нэг ерөнхий нэг пензны найруулга пензны vibe ч гэдэг юм уу тий. Амар хөгжилтэй дуу байсан амар гонигтай дуу хоёрыг нийлүүлчихвэл утгагүй л шүү дээ. Яг миний өмнөх цомог бол ер нь тэгсэн л дээ бүх юмыг хамаал өөрийнхөө гаргасан бүх дуунуудыг нийлүүлээд нэг цомог гаргацсан. Одоо бол нэг жоохон нэг тийм хоорондоо ижил төстэй дуу зохиох жоохон нэг юм ерөнхий цомгийн vibe-тайгаар бодоод байгаа. Тэгээд амждаггүй. Нэг 5 дуун дээр гацчаал сууж байна. Нэг хин дээ. Магадгүй дараа жил эсвэл тэрний дараа жил эсвэл тэрний ч дараа жил. Та хоёр хамтраад амар дуу хийв шүү дээ. Голыг дээр ингэ зогсож байгаа. Хипхоп одоо хипхоп урсгал, реги урсгал хоёр нийлээд ингэ дуусан дуу хангалттай байдгүй. Зөндөө. Ер нь бол реги чи өөр нөө black music харуудын хөгжим шүү дээ. Хипхоп ч бас тийм шүү дээ. Тэгээд ер нь бол бас регигийн юм тостинг гэдэг нөө өглөлт байдаг байхгүй юу? Тэндээс хипхоп үүссэн гэж бас тийм юу түүхнүүд байдаг. Одоо анхны хипхоп үүссэн тэр нөө DJ хөгжим дижнерээс гаралтай ш хипхоп байсан чинь тэр дижнер чи реги дижнер байсан байхгүй. Тэгэхээр ер нь бол хоорондоо ингээд холбоотой. Бас нэг салаалсан юм шиг. Тодорхой юмнуудыг авсан. Одоо реги хөгжмөс элементүүдийг авсан олон урсгал байдаг л да. Жишээ нь одоо панк хөгжим. Тэгэхээр реги чинь одоо юу гэх хипхопоос хөгжим байж чадах уу? Хөгжим шүү дээ. 60 онд үүссэн хөгжим ч одоо хөгжим шүү дээ. Хипхоп чинь 79 онд анхны дуу байгаа шүү дээ. Тэгээд 70 оны дундуур 74 онд бол тунгалсан байх шүү дээ. Тийм. Энэ хипхоп гэдэг урсгал. Оо зөө. Дижнерд яг дижнер хоорондоо зураад. Тэрнээс өмнө чи реги байсан. Одоо Боб Марли ч л 60 онд л дуулж байсан шүү дээ. Тэгэхээр чи хөгшөө. Ялч урлагийн хувьд бол хөгшөө. Тэгээд регигийн одоо заглагаас ирсэн Боб Марли юм. Да бараг тэгж болно дөө. Ер нь бол яг хаа илүү олон танигдсан. тий дэлхийд түгээсэн хүн Боб Марли. Тэрнээс яг үндэслэгч бол биш. Чиний эрхчлөө мөлөөгөөд нэг ийм бөөргөт нэг онгоц шиг логотой яалаад ч юм. Volkswagen-ийн лого шиг. Тий мө. Peace гэх би. Нөө хиппи нарын үеийн зөв шүү дээ. Тэг homeless гэх юм шиг байна. Аялал их тохиромжтой. Гэр орон хүчтэй доо юм шиг. Тэг үс тэгээд угаасаа тийм юм биш үү? Эгийн чинь үс нэг ширэлцсэн. Тэгсэн тэр чинь зүгээр цаанаасаа тэр бодомжны хүн чинь тийм үстэй болчтой биш үү? Эргэлцээр байгаа угаахлаасаар байгаа. Тэр бүр мод болцсон заяа. Джанглда ингээл байж байгаа юм чинь. Тий. Тэгэл нөгөө үсээ засахгүй шүү дээ мэдээж. Засахгүй угаахгүй юу? Тэгээ ширэлцээл тэр мод болцсон. Тийм үстэй гардууд болоо тэгэл нөгөө шүтэл. Тэгээ бүр үсчинд албаар тийм болгох юм биш үсээ. Тийм шүү дээ. Албаар бидний үс чинь тийм болох амархан болохгүй. Тэр харуудын үс чинь ийм юм бэлээ. Ийм иржгэр. Юу гэдэг диаметр нь нарийнхан. Тэгсэн бид Аз хүмүүсийн үс. Эргүүлэг ихтэй. Тэгэхээр нөгөө нэг зөөлөн үстэй гэсэн үг байна. Тэгэхээр чи ийм шулуун можгор ингээд унтаас ирэхэд ингэчдэг шүү дээ. Тэднийх ийм уян гэсэн үг. Тэгвэл баг худалчинд базаа тийм болчихно. Хахадаг ширүү юм шиг. Нэгэсэндээ одоо нөгөө өтгөн юм шиг. Ямааны ноолор шиг ширэлцэж байгаа шүү дээ. Банкар гэдэг тэмээний ноосмос юм уу яаш. Банкарын ноолор нь тал тэр мөн шүү дээ. Тэгээд альсан ингээл нэг юм хар өнгөт толгойн зузаан санагд. Баримт мангар зөөлөх шүү дээ мөн. Харууч амар зөөлөх. Хар хүн төрж үзээгүй. Харуу живгээгүй. Хар хүн төрж үзээгүй. Чича нэг Америкт төлөв хаана байсан. Америкт үзлээ. Тэгтэл их хар хүн их л олон хар хүн их л хурцтэй. Их л холон хурц байсан яалаа. Ер нь тэгтээ үсмэс нь тийм ээ. Тэ? Ийм зөөлөн тэгээд баг ингээ базаал дээрээд болчихно. Маний ч бол зорж хийлгэн шүү дээ. Бүр ийм зүүгээр ингээд ширэлдүүлээд ингээд амар өвдөн. Миний сүүлийн дээрээ жишээ нь 24 цаг хийгдсэн. Тийм аа. Одоо л ус байхгүй энэ одоо бүр хуух өвчлцэн боос дээ ингээд алзаж малзраад. Юу энэ тийм тэгвэл биднес зохихгүй юм. Тэгээд энэ ард мард энэ нэг юм нөгөө өвөө нуглаа моглаанд босоо яагаад байгаа гэдэг. Тэсэн чинь трейднийх юм байлээ нөгөө хойноо ингээд хүнд үсээр байгаа хуух хийгдсэн тийм бил. Би яагаад энэ сонин босоо өвөө нуглаад гэсэн чинь трейднийх юм байлээ. Азуудын өвс нөгөө өтгөн болтол амар зүс моншиг болж байгаа. Тийм. Ер нь нэг тийм зохимжтой биш. Тэгээ одоо ингээд загас махсанд явхад чинь тэр үсийг арчилж явна гэдэг бол худлаа шүү дээ. Тийм. Нэг ингээд ядж байгаа нөгөө шавьчнаас хижигч горкоо орчуул тэгэл
хэцүүштэй хайна гэж одоо усан дондор хайгаад үлж болоод Нэг амар хачиг мачиг нүмжил гай болно. гай. Тэр нь халзан байвал нүрээ гоохтой толгоо гоохчих жоо. Амар ингээд болно шүү дээ. Энэ ч амар ус байлээ. Ер нь халзан байх хэрэгтэй билээ. Регэл нэг 90 малгай чи заавал тийм бол Боб Марлин дөрөв гэдэг. Үгүй ээ яг тэр том усыг чинь тэр том малганд л хийдэг байхгүй юу? Зориултын тийм. Тэнд 90 бас амгүй. Яг хоо 90 өнгө чинь нөгөө нэг Ямайк өнгө одоо регегийн бэлгэдэл өнгө чинь нөгөө Африк өнгө шүү дээ. Африкийн ихэнх хол нөгөө орон нөгөө улаан нөгөө шар өнгөөр ингээд нэг далбаанууд байдаг шүү дээ. Тэр угаасаа юм юутэй тодорхой бэлгэдэл юм байна. Африкийн гэх юм уу? За улаан нь биш. За шарн гэж бодъё. Шарн бол одоо жишээ нь алтан шарнаар тэ илсэн цөл ч юм уу илэрхийлсэн. А ногоон гэдэг болохоор нөгөө нэг Африкийн гоё онгон зэрлэг байгалыг Жангл мангал. жанглыг тэ. Тэгвэл улаан нь болохоор нөгөө Африкуудын боолчлын эсрэг тэмцлийг илэрхийлдэг. Гэсэн тийм утгууд байдаг байхгүй. Тэгээ энэ гурван өнгөдөө ер нь Африкийн ихэнх орн шингээдэг. Тэр нь нөгөө нэг реге Ямайкч өөртөө нөгөө Африкаас нүүдэлсэн боолууд ч тэ. Нутагчсан. Тэгээ Английн колони байж байгаа 40 онд нөгөө бидаач улс болсон газар шүү дээ. Одоо Боб Марлигийн аав нь Ирланд хүн шүү дээ. Оо тий юу? Тий, цагаан ирсэн. Мулат юм байна тий. Боб Марлин. Алаг гэдэг очтой байсан байгамж багда. Ээж нь бол мэдээж Африк. Тийм ээ, ер нь зүс царай жоохон дээ өөр. Цайвар тий. Нэг тасаар биш шүү дээ. Биш тий. Шүүр мөвөр Тэгвэл нөө сүүл гарсан Боб Марлигийн баримт кинон дэр ихэд үеэлнэ гэж гарч байгаа байхгүй. Зав цагаан хүн. Нэг өвөө сууж юм чи цагаан. Тий юу? Ирланд. Зөө. Аав нь яг нөгөө нэг Ямайкд байсан томилогдож очсон зэргийн дарга хурантай ч юм уу те нэг зэрэг аташ юм болсон л юм байна. Тэгэл наанууд чанчан гэж Чам шиг юм болсон биз дээ. Альсмерсийн ирж үзээ. Алин хурж үзье гэж байгаа. хараа ирж аваад гэж Боб Марли гарцсан юм байна шүү дээ. За бас ингэ загнуулах үедээ өвөөгөө муулж байгаа загнуулах гэдэг. Нэг тиймэрхүү юм бэлээ. Гэсэн мөрдөө бас хэсэг нөгөө өөртөө дуулдгүй мөртөөс регийцсэн монголчууд бай тий бас тийм алгаалсан хүмүүс заа. Болно шүү дээ. Тэр чинь нөгөө нэг юм лайфстайл маягийн юм. Тийм үү. Хим маягийн таалж байгаа. Соёл гэдэг шиг. Нэг тийм амьдрах хэм маяг болцсон. Хиппи хэм маяг гэдэг Зонч бай, өвөлч бай тэр нэг 90 малгай хүмүүсцэн нэг найруулагч байна. Ингээд. Беко. Тий. Беко байгаа шүү дээ. Цаа чи бол яг бүр яг бас тэр хавцаанд байсан. Цаа чи кубд юу ярьсан бэлээ шүү. Тийм. Гүжиж галзуудгүй мөн хараалуунаад үсэн шүү. Нөгөө нэг юм ноос малгай хүмүүс яваад байгаа шүү дээ. Чамаас өмнөөс чи би өөр өнгөрлөө гэсэн. Зүгээрээ дасцсан гэдэг. Цаашаа дасцсан. Анх танилцсад л тэр 90 малгайтай байсан. Би тэр гинт тэрийг бодохгүй. Дуулдгүй ч гэсэн тийм бас стилэнд нь орсон хүмүүс бас байт юм байна гэдэг. Би сая малгайгаа өмш орж ирсэн бол адлаа. Энэ бас нэг тиймэрхүү л. Тий. Энэний Миний хэрээн биш. Зүгээр хиппи маягийн тий. Чиний стил чи юу? Хиппи гэх юм уу? мэдгүй. Тэр нэг юм хайн. Ажил хийхгүй ингээд хайнго. Молод. Логик овч одоо сэтгүүлч мэрэгчлээ. Тий, радио телевизийг төгссөн. Аа тийм үү. Тий. Аа зөв. Тэгээ сэтгүүлчээр төгсөөд нэвтрүүлэгчээр ажиллаж гаад Аа. бараг 7-8 жил ажиллаж байгаа. Аа зөв. Сүүл короногийн дараа 3 жил төслийн найруулагч нэвтрүүлэг хийж гаад. Тэгээд сая өнгөрсөн жил Энэ хүнд зурлаач олцлуулаад. ихтэй гүйтэн тэгээд анхудаа зурлаач хийж үзсэн. Тэгсэн чинь тэгээд бид хоёрыг таараалах шиг байна. Тэгсэн чи их гоё болсон тэгээд. Нутгийн ахт хоёр. Аа тийм үү. Би ч дорнотын бид хоёр хоёлаа. Жаалхуу гэдэг нэртэй рэпер байхад нь би мэд нөгөө FM хөтлөгч байсан. 10 жилдээ. Дорнотод ид болохгүй юу? Рэпер байсан тий. Рэпер байсан. Ер нь бол хипхопоос рэг руу орсон. Анх одоо 97 8 онд бол ер нь хипхоп дуулж эхэлсэн. Хотод манай далаад байгаа шүү дээ. Люмин мод рэп тэр. Би хөдөө дорнотод далаас. Дааш танигдахгүй шүү дээ. Тэр чинь хөдөө юм би. Тэндэл байна гэдэг. Ядэл алаад байдаг. Хөдөө мангар хол Дорнотод. Маш ирэх ямар ч Тухайн чи үгсний засвал зам маа тий. байхгүй. Зүгээр өөр ертөнцид байдаг гэсэн юм шүү дээ. 30 машин дээр явж байгаа хүмүүс чинь. Яа, 40 мөрөөс Хотроо 30 ачаад 30 дээр явдаг гэсэн. Тэгээ юм бандан сандалтай 700 км 600 дээр. хэдэн хоног яриад Гөлөөс. Өглөө гараж Дорнотоос За. маргаашийн 5 6-гийн алдад TV төвчөн дээр орж ирнэ. Бандан дээр. Тэгээ бандан сандалтай. Бандан сандалтай. Бүкс мүс бол банц. Юу бүүснэ. Мэдээ алт. Тэгсэн чинь бурган гэдэг унаа гардыг. Яа, өстө шумаахар. Зүгээр лимузин. Амар лимузин. Одоо нөгөө орган замын мөглөө болсон. Тий, тэгээ бурган ч амар хурдан байхгүй юу? Өглөө гараад маргааш өглөө нь орчих. Арай хурдан юм байна. Амар хурдан. Оюутан байх үед яг бурган гарцсан шүү дээ. Алцаа. Одоо бол яг Дорнотын төв рүү очих чинь 700 байт юм уу? 600 цаг үзсэн. Нэг 12 цаг л явдаг. Автобус бол 12 цаг явчихдаг тий. 12 цаг. Машинтай бол тэгээд 12 цаг явах хэрэгтэй. Өглөө 6:30 гарахад оройн 7 хүртэл очиж. оччихлээ.
Тамийн 50 нэг жоохон Тэр нэг 5-50 гэж байгаа тий. тэр бүр өст явуултгүй. Бас тийм юм байгуу байна. мөн. Яг нэг 50 км зам идэрсэн байхгүй идэрсэн. Тэгээ тэрүүгээр нь орохгүй хажуугаар шорон замаар машинууд явж байгаа. Тэр нь бараг тий. тэрэн дээр. Хэдэн жил болж байгаа. Бараг 10 жил болж байгаа Тэр шүү. ер нь бараг анханаас. Яг л болдгоо. Үгүй нэг хил амтай хэрүүлтэй зам юм шиг байна. Нэг хийжсэн компани байхгүй юм шиг байна. Хариуцлага хүлээх компани. Тэр ингэдэг юм шүү. Дорнд руу явхад манай дорндын зам нөгөө харьяал байдгүй юм зам юм шиг байна. За. Тэгвэл зөвхөн дорнд руу явхад л ашиглагддаг. Тэгээд Тэр нь дэргүүтээ дорндын засан ихлээр тэр нь болохоор хинтийн хөлөөс Сүхбаатарын зам. Нөгөө газар нутаг дээр байдаг зам. Тэгээд дорндын засан ихлээр мэдээж болохгүй хүний нутаг учраас. Тэгэхээр тэр өөр хоёр нутаг нийлээ 50 одоо өөр. тэр нэг шүүх хурал энтертэй. Тэр тий ер нь бол шүүх хурлын юм маргаантай л юм байлээ. Манай Монгол сонь тийм. Монгол гिच дотроо ингээд дахиад ингээд нэг улс мандчихдаг. Одоо энэ нөгөө Сүхбаатар руу урагшаа салдсан шүү дээ. Нэг юм нөгөө засвалдаа явж байгаа Сүхбаатар руу салдсан шүү дээ. Тэрнээс яг цаашаа 1 км-ийн цаанал тэр зам чиглэж байгаа байхгүй юу? 50 км чинь. Тэгэхээр 50 км тийм зам юм. Тийм зам. Одоо булганы 30 гэж бас байгаа. Аймгийн төврөгөө дүүхэд. Болгоны 30. Тэр бол бас новши. Аймаг дээр. Тэр бол новши. Тэр чинь бас тэр 5-50 чинь ингээд нэг юм угаасаа муухай гэдэг нь мэдэгдэж байгаа учраас хүн чинь зөөлөн явдаг шүү дээ. Булганы 30 чинь аваар их гардаг. Гинт нүх. Амар гүнзгий. Яа, тэгвэл эвгүй. Амар эвгүй байхгүй. Мангар эвгүй. Шууд ингээ Шүн мөн хаана байдгийг. Одоо аймгийн төвүүд чинь хэдий. Хөлбөмбөр өнгөрөөд гэдэг чинь аймгийн төвөөс нэг 60 70 дээр байдаг гэсэн үг. Булган сум ээ. Та нар тэгээд цаашаага шууд цэгтэй хэлмж гардаг уу? Гарч болно Тэр шүү дээ. бомб байгаа үстэй. Бага. Юу ямар Хавирга те. Манжуур. Хавиргын бомб цаашаа манжуур орно, харби орно. шууд манжуу. Хайлаар манжуур харби орно. Оо. Та нар тэгж явж ирсэн үү? Би явж үзээгүй. Би харин яга яваагүй юм бол. Одоо ер нь тийшээ явал хүмүүс тэгээд бараг орчоод тэнцэнэ гитар мөр хийж байгаа. Яваад ий. Тэгдэг харин тэг болдог шүү дээ. Аймгийн төвөөр Өөрөөр бас Яг ойрхон нөгөө халахгүй сүмбэр мөмбрийн сумдууд чи тийшээ очоод юм хичээлийг хэрэгсэл мэрэгсэл эсвэл хоолунд идээд манай ээж дүүнэртэйгээ очиж хилийн сум бол цагаан удсаар гарч ирсэн гасдаг. гэдэг. Нэг юм уу хэрэггүй. Тийм. Тий. Цагаан удс гэдэг лөө. Тийм байдаг. Тэгээд пассворд гэхгүй нэр гарчихсан. Тэгвэл тийшээ очиж халахын голд загас мас байж байгаа цаашаага гэтэл Хат гол ч бүр урагшаа штэ. Тийм үү. Аймгийн төвөөсөө бүр 300 км. Өөр нуур өсөлт янзын юм бэл. Тэр бомб нь хаана байдгийг? Хавиргын бомбд бол аймгийн төвөөс 100 хойшоогоо 100 гэдэг 120 км. Гол чинь тэгээд Халах гол ч урагшаа. хол юм уу? Холш 300 км шүү. Тийм үү. Би ч бараг Бүр урд үзүүр дээр. бомбын хажууд. За энэ надад шивээс юм. За би гой тайлбарлаа. Яа яа. Энэ аймгийн төв заяа. Лавшуутай. За. Халах гол чи энэ байгаа. Оо тийм хол юм уу? Би ч юусэн аймаг нөгөө хажууд л байдаг болчихсон. Эндээс ингэж хил гардаг байхгүй хойшоо. Халах гол бүр нөр хоёр чинь. Тэгвэл хэлгээ авчаад алах гол зурчаа буцаар өдөр Болно болно. За. Халах голоор Тэгэж авир яа. Ятарга. Нэвтрүүлгийн ивэнтгч тансаг шараарэг флашбэк. халах гол гоё. Бөөр мөр гоё. Дорндоо хэрлэн гол мөн те. Урдуур урч байгаа бол хэрлэн гол. Тий. Манай хэрлэн гол шүүхний их орон юм шүү. шуук байдаг шүү. Ер нь соом штэ. Хэрлэг болдол соом. Сазаан соом хоёр л байгаа. Хар ус мус битүү шүүх гэдэг юм шүү. Шуук битүү бол биш, цөөхөн. Гэтэ би бол багтаа бол шуук мөг 2 3-ыг барьжсэн. Гэтэ энтхийн нөгөө нэг өгийн мөгийн шуук шиг ногоон биш. Ийм цагаан. Бас нэг өөр төрлийн юм шиг байна. Шумуул 8 юм билээ дорнд. Тэр сүмбэр бөмбөр амир гэсэн. Амар уу. Аймгийн төв дээр ч бас шумуултай. Зүгнээд тийм те. Гэрүүлчихэн дээр. Тэр чинь 500 м-ийн цаана гол байгаа юм чинь. Тийм байх. Гол ойрхон болох гэж Тий. те. Тэгэл аймгийн төв дээр битүү Хэвлэн голцоо бол хавчтаа шүү. Энд чинь хавчааш байхгүй. амьдралдаа хавч хараагүй шүү. Хавчтай л гэдэг билээ тий. Чи харсан уу? Тийм үү. Хавч Би харж үзсэн үү? зүгээр хавч барьж ийсэн зү. Яаж барих юм? Сичокоро юу? Үгүй хавч барьдаг юм тормор байдаг шүү. Тэгээгээр арайч барихгүй баг тий. ингээд ийм хавчуу, Тийш тий ингээ явдаг. крабо, Cryfish гэдэг байхгүй. Байдаг. ямар фиш? Cryfish. Жижигхэн баг Тийм үү. Жижигхэн баг. Жижигхэн биз дээ. Тийм шүү дээ. Аа тийм л. Тийм юм жижиг. Байдаг. Том ом нь байхгүй. Гэтэ crab гэдэг төрөлд орох уу? Орно шүү дээ. Юу нэ хавч Үндсэн нөгөө юу аймаг гэх юм уу? Одоо lobster төрөлд орно. Lobster-д орох юм. Хэрлэн гол буур нуур итэр бол хавчтай гэл гэдэг. Ер нь хинтигийн тийшээ Онон ч бас амар байдаг мөрөнд шүү дээ. зутгадаг бүх гол байдаг. Аа. Хисаа байгаа бас. Хисаа байгаа. Хисаа бол байгаа. Хисаа байгаа. За ингээ загас руу гол орлоо. Оо шууд баг дуулахаа байж дээ. Хамт явсан дээ. Дээ гэдэг. Хайр хавч ярьсных нэг хүмүүс нэг мессеж өгмөр байгаа байхгүй. Одоо ингээл
Манайхан чи ингээ фэйсбүүкийн цаанаас ингээ амар хуцдаг хүмүүс шүү дээ. Жах тэгээд Мэдхгүй юм аа бүр мэдж байгаа юм шиг яа. Тэгэнгүүт юу хэлмээр авах амар олон хүмүүс улаан номонд орсон. Амтэн гэдэг байхгүй. Хавчиг тийм үү? амтэн гэдэг байхгүй. Амтэн биш тэр чи ерөөсөө хорхоо шүү дээ. Шавж. Шавж Жом гэсэн үг одоо юу гэдэг. Шавж төрөлтөө. Зүрх мөрөх гэж бөөр 500 гэж байхгүй. Одоо зүгээр жомыг барьж авах хэрэг одоо ходоод модод гэж байхгүй. одоо юу гэдэг хүн Гис шиг дотор гэж байхгүй. байхгүй шүү дээ. Тэгэнгүүт доор нь наач тест улаан номонд орсон амтэн болохгүй. Тэр чинь хорхоо байхгүй ямар ч улаан номонд ороо. Яг улаан номонд орсон шавж байж болно л доо. Гэтэ амтэн биш юм байна. Тэрийг зүгээр хүнсэндээ хэрглэж болно шүү дээ. Байхгүй манай. Орсууд ингээд гой барьж аваад пи уугаад нэг юм галынхаа юу нэг чамдсан. Чи ерөөсөө самархол гэсэн үг байхгүй. Тийм ээ тий. Ер нь муу маханд орж байгаа нь самархоо одоо энэ юу гэдэг нөгөө юу гэдэг лээ. Лобстер гэдэг алан. Чи дандаа нөгөө нэг үхгсдэр хоол, цэгэр хоолдог. Далайн цэвэрлэгчнэр байхгүй. Тийм. Яагаад самархооноос одоо юу гэдгийг энэ амар хордлого авдаг гэхээр амар вирус тээдэг. Дум, хясаа. Тэгэхээр бүгдээрээ л одоо нөгөө падал шиг гэдэг шиг нөгөө нэг юм ялцмаг үгсэн сэгийг гэдэг цэвэрлэгчнэр байхгүй. Тийм ээ тий. Нэр заагс тэжихэд дун хийжүүл аквариума зэвэрлждэг шүү дээ. Дун зэвлээд одоо энэ хавчнууд тэгээд ваас хийсэн идээд Тийм ээ. тэгэнгүүтээ одоо юу гэдэг хэрлэн голын дээр хавчиж юу гэхлээр тэр Болоо зэвэрлж байгаа. тий. Одоо юу гэдэг үгсэн загсны толгоо молгоо ялзраад өгсөн амтныг тэдэр бөөнөр иддэг байхгүй. Тийм ээ. Тийм ээ. Тэгвэл идэж болох юм бэ? Тий. Тэгээ яг муу мах одоо сайн мах гэдэг нөө дэлхийд чинь хуваагдсан байгаа шүү дээ. Одоо шил арабын нөө корон судар мод дээр бол одоо муу махнууд гэж гахаа махаа гэж самархаа бүгд бицүү. Яг хүний биед одоо хор нөлөө өгнө. Идж болохгүй гэсэн байдаг. Тэгээд алгын чинь гахаа мах иддэг шүү дээ. Тийм тий. Европод яадаг болохоор муу мах нь туулааны мах орж байгаа. Угсан амтны сэг иддэг гэж явах туулаа. Туулаа юу? Тэр үүнэр ярьдаг гэсэн нөгөө нэг хин хөдөөлүүлээд нөгөө хээр хийчих юм уу? Хээр гизэн ухаа дотор нөгөө мөөнөр сууж ирсэн. Ямар амар. Нөгөө Муугаа гимгүү царайтай наач. гимүү царайтай мөртөө туулааны мах чинь амар муу мах доо. Тэгээ сайн мах юу гэдэг үгтэй нөгөө зөвхөн өвсөө хийдэг. Одоо салаа туурайтай гэдэг юм биш. Тийм амьд нь сайн. Тэнгууд одоо тэгж ялгад юм байна тий. Тийм муу мах чинь туулаа орж туулаа гахах. Энэ яагаад ийгсэн юм бэ? Сэгээр олддог. Зөв. Ямар Муухай юм байна. Нааштай сонсоогүй мэдээлэл тий. Тийм байна. Хөрхөө амтан гэж хэлэх тийм болохоор нөгөө самархоо одоо юу гэдэг хясаа энтриг нөгөө түүгээр нийж мэдж ирнэ айгу болохгүй. Үнэхээр яг сайн. Яг чи далаагаас өчтөр ирээд ингэж ирсэн юм шүү дээ. Мэдгүй бол амар хорддог байхгүй. Тэгээ ер нь Нөл вирус гэсэн үг шүү дээ. Тийм мэдмээр юм биш үү тий. Тэгээ одоо манайхан чи ой самархоо төй. Танаа жоб идчих гэсэн үгсээ. Манай баг жобноос балер юм баг. Тэрий чинь зөндөө арилгасан шүү дээ. Тийм хотлоо нэг хар вирус хотлоо нэг ой ресторан хар хясаа идий да. Тэрний он сайхан онны стейк мэг гэж таавал. Тэгвэл тэгж ягэлт юм биш тий. Ер нь гэхдээ бас манай энэ улаан ном яг зөвлөдөө мэдээж байгаль хамгаалах, амьтаа хамгаалах зүйл. Гэхдээ бас тэрийг нэг юм тунган тааруулмаар санагдсан. Одоо ингээд загсанд яваад нэг мэдээлэл олж авлаа. Энэ зонжоо явсаар байгаа. Юу гэсэн чинь тулыг нөгөө хамгаалцсан байгаа шүү дээ. Алхыг хоригдсан тий. Одоо нөгөө бол тэгсэн чинь нөгөө тултай тул нь бүх нөгөө бусад нөгөө экосистемд нөлөөлөд бусад жижиг загсууд нь байхгүй бол ховордоо. Ань тийш аргагүй шүү дээ. Толгойч бүгдийг аваачаад идчих. Тэр чинь болохгүй шүү дээ. Тэнгүүд одоо загсчдын дунд тим яриа гарч эхэлж байгаа байхгүй. Тодорхой хэмжээнд тулыг устгах зөвшөөрөл улсаас ингээд өгмөр байна. Тэгэхгүй бол энэ экосистем нөлөөлөд зөвхөн тул өөр загсгүй болчиход байна. Тэгэд нөгөө бусад зэвэг мэвэг хайруулс одоо бүгдийг ингэсэн. Тэг чи одоо бүр ингээд шидэл тул гардаг болсон. Одоо наач гайгүй за ангих бүр амир болсон шүү дээ. Яасан. Бугай чинь бүгдийг алаад дуусгаад бүгд тал тал газар бүгдэн дээр нөгөө нэг амир өндөр торгуул ялмал одоо юу гэдэг өгөөд нөгөө хүмүүс чинь хөдөөнийх нь чинь бугаа алхаар очихгүй юу? За. Тэгвэл модных нь бол гайгүй заяа. За. Моднтор нэг ийш шааж дуусаад байгаа юм байна. Тэгвэл энэ тал нь одоо бөөсцсөн зэ бугаар. Тийшээгээд алтан болгоо тийшээ 60, ийшээ 70, ийшээ 80. Тэгээ бас бэлчээр баггүй. Тий. Бэлчээр устгадаг тий. Харин ийм тодорхой зохицуул байх хэрэгтэй юм шүү. Одоо бол ялангуяа энэ одоо тал хэрийн бүсийн бугыг одоо юу гэдгийг нутагт нэг 10 15 ч юм уу зөвшөөрөл өгч байгаа. Харин тий. Нэг тийм байд. Тэгээ анч ч очоод хамгийн хөгшнөл госон шүү дээ. Шүү дээ. Нөгөө нэг аргалын дом байгаад идэв шүү дээ. Хөгшин аргал чи нөгөө нэг юу яадаг гэд. Тэр чинь бас толгойн өвчин болсон. Хаасаагүй боо. Дээрээс хуршиг ингээл
Энд нэг үхэр энд ямаа зогс дунд нэг боо. Тэгвэл царай бараар ийм. Лангар оцсон цусаар бүр. Цусаар байхгүй. Тийм. Наашаа гарах юм дээш гарах юм гэж хэлдэг. Тийм хүмүүс мэдэрс тийм. Яг тийм үгүй зогсож байгаа. Загсуудаа барьж тул муулыг гаргаж ирээд харж үзье. Бас нэг юм. Нүд бүкс дээр гарч. Ер нь олохгүй нэг шүү. Энд чинь экосистем алдагдаад ирэх тийм амар болж. Тийм тий. Тэгэхээр тодорхой зохис хэмжээгээр ер нь ингээд тэнцвэрийн эсвэл байгальд нь хаях хэрэгтэй тий. Тийм шүү дээ. Одоо устгал устгаад өөртөө амьдуулдаг тий. Хамгаалахлаар ингээд тэр төл юм чи олшглохлоор л утгаалтай. Нэг их чинь богдуулны нөгөө буугчин цусаартай жинхэнэ нүдэн дээш болоод намаа нөгөө би чинь 2 3 дугаар амьд байсан. Гүр 23 арт кинолатрын нөгөө хог ицсэн битүү байсан шүү дээ. Гүр парк марк руу чинь битүү байсан. Битүү байсан. Цусаартай тийм байгалийн хүнээс айр ихтэй. Айхаа болчихсон. Битүү ах トゥ нар ингээ хоорондоо үржээд олоолаа болчихсон. Юунаас яхааргүй амьд болно тийм. Хотод амьдарч идэгтэй бөөнөө. Оо гэсэн. Юм үлээ сонсохгүй зогсож байгаа. Маань голын иргэдэг. Их цусаарсан чи идээд ирээд. Их ч олон хүмүүс туулын бургасанд туссан. Тухайн чинь туулын бургасанд хэдэн бугаалцсан байна л гэдэг. Тийм шүү. Яг тодорхой зөвшөөрлийн өгсөн дээрээ тий ер нь нэг баланс гэж юм байгаа ш. Тэрийг л хадгалах хэрэгтэй ш. Гэтрүүл тэгэл бүхэл юм хор тий. Тийм шүү дээ. Нөгөө хитрхи хавчаад болсон хитрхи нөгөө нэг хууль бос юм ихсдэг. Тул молыг яахтай монголчуудаа хорж болно шүү дээ. Эсвэл нэг аялал жуулчлалын шугамар гадаадуудад зөвшөөрлийн мөнгөөр зарчин л улс мөнгө аавал л. Тэгэхээр тэгвэл битүүл зарж байгаа. Зарж байгаа үстэй. Тийм. Монголын байхлаар болохгүй гэдэг. Болохгүй. Гадаад хүн байхлаар болно гэдэг. Тэгээ Орсын хэл гарангууд Оросууд нь тулыг бөмбөгдөв бэлээ. Тэгвэл яг манай гол гарангууд биш гол ингэ хил даваад ингэ урсан шүү дээ. Зүгээр Мангартом албан ёсны улсын тор шазаа байдаг. Хичээл ингэ загасны үлдэр мүлдэр. Тийм тий. Гоё штэ бас. Тул молыг бидний хайрлаад байдаг хэл гараад бодолчтой юм л шүү дээ. Бараг тэдэрт бэлдэж өгöd байгаа юм шүү. Тий. Хэцүү штэ. Тэгэхээр зүгээр тодорхой зөвшөөрлийн өгчүүл амар юм шиг санагдсан. Энэ жил яваад үдсэн ганц юм ойлгосон. Чи экологийн цагтаа хамт нэг гоё яв. Олдохгүй тэд чинь зүгтаа юм тий. Ягаад Мэдгүй олдохгүй шүү дээ. би одоо Нэг уулзвал гоё л байна. би их гэдэг одоо нэг ангийн яг ан хийдэг нөгөө жүжигчд кино жүжигчд гэдэг хүмүүс байгаа шүү дээ. Тэдэртэй нийлж ягаад яг нэг экологийн тийм цагтаа Хамт явж. яг хууль одоо ангийн Ясны хуулийн даа. үнэтэй хамтарч ингэдэг ярьслага их гэдэг. Гоё шүү дээ. Бидний бас мэдгүй тэдний мэдээлэл байгаа шүү дээ. Ийм гаргалгаа байж болох юм шүү дээ. Жишээлбэл ингэж авах байхгүй. Одоо яргуу урах үе вэ шүү дээ. Тий. Одоо ингэ та нар ч одоо чи таяр загас одоо эн чи бүр ямар ч анги өөрөө мэдэхгүй шүү дээ. Тэгэнгүүт одоо анч залуучууд агаалт гарахтаа яг тэр 4 сараас 5 сарын хооронд ч нөгөө нэг ангийн 20-той үе явах. Бас загсныхтай адилхан юм байна тий. Үйлчлэн үегээ явчих юм тий. Тэгэнгүүт бүх амьтан үржин нөгөө хээл нь одоо юу гэдэг хүүхдүүд нь гарна тий. Тэгээ нөгөө зутарсан амьтан ч нөгөө яргуугаа идээд тэнгэр сэргэн. Яг тэгэнгүүт нөгөө яргуу идсэн ямааны мах гэж солиордсон шүү дээ. Тэгэнгүүт нөгөө зэрлгүүт чинь одоо юу гэдэг юм хин цаангаа хэлсэн тэр амьтны цус уuna гэдэг яргуу идсэн гөрөөсний цус. За нөгөө зэрлэг амьтны цус. Тэгэнгүүт тэр үуч амар гой боломж үүдэг байхгүй агаарт гарах. Улгаан хийхгүйгээр. Тэр нь юу гэхээр шууны ам байж байгаа. Шуу аль нь хорихгүй юу? 20 шүү дээ. Бас 20 юм уу? Одоо тэр 4 сараас 5 сарын Хооронд 20 гүн. зөвшөөрөл өгдөг ганц хоёр төрлийн шуу байгаа даа. Тэр нь бол тэр нөгөө нэг Грегус гэдэг одоо зэрлэг галуу шүү дээ. Тий. Грегусгээ арх байдаг шүү дээ. Тэрний энэ галуунууд тахгүй. Яг тэр үеэр чи одоо юу гэдэг энэ нөгөө дулаан орноос Монгол хэдэн 100 мянгаараа ирээд тэгээ манай нөгөө хат өнгөж гисэж байгаа нөгөө нуун зөөрөн биш. Тэр нь ямар өнгөтэй галуу вэ? Саарлын том галуу бас Грегус гэдэг. Энэ нөгөө бөөрдөг үчин нисээд идэх чи хар галуу юм байл л шүү дээ. Хар өнгөтэй нь хар юм шиг үү шүү дээ. Би яг Хар галуу харсан. нэг их байхгүй. Манайхан сүрийг бодол тэр чинь ингээ алга болчихж байгаа. Тэгэнгүүт тэр хэдэн мянган тэр галуу чи манад яг ирэхдээ 2-3 зузаан юм өөхтэй байж. Галууны мах шавш. Идэж болох юм уу? Галууны мах бид Идэх. одоо чи гахаа хэдэн зэрлэг гахаа хэдэн аль нь гоё? Зэрлэг ханд гоё. Зэрлэг галуу бүр гоё юм шүү дээ. Дахиад идүү галуу идүү. Өөрөө бид чи энэ гэдэг. Тэгэнгүүт тэр зөвшөөрөл зөвхөн тэр яргууны үеэр байдаг. Тэгээс хилэнгийн цагаан нуур муур хэдэн мянгаараа тэн чинь бас гоё юм тоглолт хийхгүй бол дураараа очоод чулуугаар цагаал чинь тийм байхгүй шүү дээ. 500 м орч чадахгүй. Ингээд харангууд ингээд хөндөө дүр ингээд 50000 галуу сууж байгаа. Тэгэнгүүт нэг хүн алхаач юу машинтаа ингээд яг хагас гэдэг үтрээ наана ингээд очих зүуд бүгд хözүүн
гэд нэг орилоод пар гэлээсэн явчихсан. Зүн тий. Яг л тэр чинь Европчууд нөр мөнх юм бодолдог. Хашир тий. Зүрхэнд орсон. Тийм ээ тий. Хашир. Хамаат цаатнаас 3 хүн заавал явцсан байх. Хоньолцсон заяа. Тэгээ манай төрдөг энэ галуунууд чи ихэвчлэн Европ, Польш, Орос руу явдаг галуунууд байхгүй. Санаа суудсан галуунууд. Тийм ээ. Яг нэг бичлүүдүүд үст нүхэнтээс гарч ирээ баа гэж баах нөгөө ахтус шиг ийм юм тавьсан те. Тэнгуут манай тэрийг мэдхгүй нэгдүгээр. Тэр гоё ангаараа. Тэр гоё анги. Гоё ам. Тэгээд яг тухайн үед нэг галуу 25 мянга байхгүй. За. Хязгаар байхгүй. Чи 10 галуу авах. Хэдий хамаагүй. 200 мянган төгрөг Өнгөөл өгчүүл асуудалгүй юм байна. Гоё юм шүү. Тэнгуут тэр яргууны үед тэгж гоё нөгөө нэг мэдээж чи гоё дулаараа гоё ингээл засмус хайлангууд гоё хөдөө гадаа ямар санагдаж шүү. Тийм. Чийдсэн бас хулгаан загс ичгээл санагдаж шүү. Арайч гэхгүй. Одоо хөөе цогцолдож. Бодцоо авч ийн. Юу лээ? Тэгэхээр харин чи хулгаан янд явчих гэдэг бит хоёр анчин байвал хулгаан янд явчих гэдэг. Тийм ээ. Тэгэхээр та нар зөвшөөрөлтөй зүйл байгаа юм биш. Уг нь бол. Тэгэхээр манайх яг тий 4 сарын 15-наас 5 сарын 25 хүртэл одоо энэ зэрлэг галууны ан Хийж үзээрэй. нэг галуу 25 мянга үү. Хайлаа явж үзэх үү? Нэрээ. Өө амар хөвштэй. Чи станц манцтай зөө. Тийм л юм байна тий. Би бас анх мэдэж байгаа байхгүй. Намайг тийм Гоё тийш юм байна. галууны анд явдаг хүмүүс. Хавар намар хоёр явдаг. Намар ус явах юм Тийм тэгсэн чи ингээд нэг юм ангелгүүрийн үсний нөгөө үстэй юм хувцас байдаг шүү дээ. Тий. Одоо снайперийн нөгөө нэг Тэр шиг юм болох. тийм хувцснуудаа өмсөн заяа. Сүлтэй юм болох юм байна. Тийм Ойртож очих зовх юм байна тий. Тэнгуут чи ингэж идэгч айгуу гоё. Тэнгуут тэр хувцснуудаа өмсөд 3 нь ингээд машины хоолой суучт юм байна. За. Дөрвигтэй. Аха. Бүгд автомат өгсөн заяа. Тэнгуутаа ингээд нөгөө нэг галуунууд чи ингээд нөгөө ойртонгууд бүгд нисэн шүү дээ. Тэнгуут нисээд цаана нэг 4-5 км-ийн газар дахиад нэг нуур авахгүй. Тийш очиж суучих жоохгүй. Эсвэл яг холдонгууд харахгүй холдуулангууд нөгөө зигс мигс энэ тэнд очиод нөгөө өстэй гараад чинь ингээд итчин заяа. Тэгээ буцаж ирэх юм байна. Тэнгууд байжгаад нэг цаг маг ингээд 50% тачаад нөгөө машинтай үлдээсэн хүмүүс шүү дээ. Тэнгуудаа нөгөө оцсон газар цаанаас нь Үргэх юм. эргээд нөгөө нуурд тэнгууд доороос зөөлж өгч. Наач та гой сонирхолтой юм байна. Хайлаа нэг үзнүүд ээ. Энэ бол айгүй хөвгтэй юм л. Тийм байна. Янз янзын нөгөө нэг тийм арга байна гэж байна. Тэгээ зөвшөөрөлтөө л биш гоё. Тий, зөвшөөрөл. Тий, аль биесны тий. Тэгэж яг бас агаат гарч чинь бас ангаа иччих тий. Тийм байна. Гэртээ бас ангийнхаа махтай ирчих чинь. Тийм тий. Улгаан амьтны мах биш гэж байна. Тийм. Гихмичлийн гоё юм жижиг ангууд байна. Туулаа одоо Монголын шуу муу одоо юу гэдэг яг. Тулан болоо зөвшөөрөлтөө юу? Зөвшөөрөлтэй л. Яг Одоо зөвшөөрдгөө ан юу вэ? Би ан мэдгүй болохоор мэдгүй л чон болохгүй бах тийм үү? болно шүү дээ. Болох юм уу? Сая дөрөвч. Баагаа болохгүй тий. Баагаа болох. Гахаа болно. Болно. Ханаа 165 мянга гөрөөс. болно. Ер нь баганаас буцаад юм шүү тий. Зэр зарим газар өгөө зарим газар өгдөг юм шиг. Тийм үү? Тэр их ч нөгөө Зэр харагдах байх юм сонио. Зэр үү? Мэдгүй би л ойрын хэдүүлээ хараагүй. Чи одоо хармаараа санагдал шинэ нисэх шүү дээ. Тийш цаашаа ингэж яваад үн гороо яваа. Тэгэл болно. Нөгөө юу руу байгаа шүү дээ. Нөгөө юу нутгшууллаа тэрний тэр үрч юм байна. Төв аймгийн алтан болог байна. Тий, алтан болог молог. Юу нэг ингэж ийшээ жоохон говь өрөн бүсэн зөндөө байгаа. Зөндөө. Тэгээд ордо зөндөл хийж Агүй. тий. Одоо ч та хүмүүс жишээлбэл дорндод харсан уу хамгийн сүүл хизээ харсан. Мэдгүй тэгэл бөөр явахтаа харж лээсэн. одоо хүмүүс ч нөгөө нэг өнгөтэй болсон. Тухай чинь нийтээр ядуу байсан шүү дээ. Тий. Алдаг байсан тий. Иддэг байсан. Хиддэг байсан тий. Одоо Ордын ер нь өвлийн чинь ер нь зэш тий. тийм л байсан. Одоо бол тэгэл дорнтоос ч аваад алуу нэг тэр аваад би буудсан юм тийм байхгүй шүү дээ. Биш тий. Гоё мах биш шүү дээ зэрэг. Яа. Мяс. Айгу сони юм бэлээ. Их хэдүүл бүр галзуур ба. Ихлүү дэвгүй. Ганц нэг удаа гоё амтын ам бол юу ихээс ангийн мах гэдэг. Тэрнээс мяа. Өч мэдээж ангийн мах муух ш. хаяа нэг гоё нэг ангийн махыг нэг гоё мас заасан чагаад гоё болгоод идэх үү сайхан л да. Дандаа ихэд ихээс тий. чадахгүй ч тий. Дээрч ялцгүй. Хүнсэнд 90 он дордон бол зөрөөд амьдсан доо. Тэгээд дорнч гэлтгүү тэгэл манай цэргийн ангиуд нөгөө. Тэр ангиуш шүрчлээ шүү. Тэр чинь бүр жинхэнэ тасгийн болмотор гусдаг байсан шүү. Ингээд ачаад дордон хэлэн ангиуд үзьм. Бөөг тэр хэдэн цэргүүд дээр нөгөө хүрээ мах өчгүй хөөд. Заавал тэр зэр нь. Одоо ч тэгэх байсан мөн. Одоо арайч Одоо алуул шүү дээ. Одоо ч гэдэг бас бид нар 90 оноо бодвол бас баян болцсон юм байна. Тийм мөнгөтэй болсон. Тийм. Бүгд нэг бүрүүстэй болчлоо. Одоо нэг номерын асуудал үүсэж байна те. Тэр чинь зөвхөн мөнгөтэй хүн зориулсан юм хийсэн юм шүү. Би тэгж бодсон. Тэгэхээр энэ бол нэг бодлын бас зөв шүү. Хуучин онтой машин та хүн дугаар авахудаа хэцүүлчих. Тэрээс 20 оноос хойш дурын хүн бол зүгээр очиж дугаар авах юм билээ шүү дээ хуулиндаа. Энэ бол зөв. Тийм. Манайхын сандраа явангаар зогсоочлоо гэдэг юм биш. Чи 20 оноос 19 оноос хойш машин авна шүү дээ. Тэнгуү чамд ямар ч зөв өрүүлтэй бол ямар ч асуудалгүй асуудал байхгүй юм байна. Бүх байхгүй юу.
Буруу өрүүлтэйг нь бүр хоригдсон уу эсвэл явандаа хориглох гэж байна Чи уу? хоригдсон. Ашиг ашиг. Хуучнуудаа шахаж байгаа. Хуучин омын тэр. Би ягаад чи буруу өрүүлтэй машин сүжиггүй шин. Гүү ямар хэрэг вэсэ чи хараа гүйстрүү дандаа аваар гарцаач тэрнээс шилжиж байгаа. Ади хараа машин байна уу нөгөө байхгүй ингэ очиж шүү. Хол байгаа юм гойр хараа. Өрмөндөө угаасаа манай ч нөгөө Уг нь бол юу 114 дээ шүү дээ. Тэгээд нөгөө гэрлүүд нь юм. Японоос орж ирсэн энэ талтай явдаг машин чи ийшээ тод тийшээ нам байдсан манад эсрэгээр хийж чадсан. Юу нь бол зөв. Тэгээ 2 жилийн дараагаас 15 оноос хойш машиныг Улаанбаатарт явуулсан гэж. тэгэхээр нөгөө 60-аад оны жишээлбэл Америкийн булчинг оруулж ирэх юм бол гэхдээ өндөр татвар төлнө. Гэхдээ оруулж ирж болно. Болно. Татвар өндөрлөл асуудалгүй шүү дээ. Гэтэ Улаанбаатарт явах. Чи тэрийг оноо дархан мархан даа. Жоо тэнийг тэр нь жоо. Харин тийм. Тэр чинь бас нэг классик унаанууд байна шүү дээ. Өвгөн бенз унмаар л шүү дээ. шүү дээ. Тий, өвгөн бенз унжуулж 90-ад оны машин эсвэл 80-ад оны машин унж болж байна. Татвар нь жоохон өндөр байвал ч мэдхгүй. Мэдгүй тэрнээ гаргалаа гаргах. Тэ ер нь бол энэ зарлагдаагүй би үнэхээр сонссон. Явах нь асуудалгүй татвараа өндөр авахд асуудалгүй шүү дээ. Үнэхээр унмаар байвал мөнгө өгөх авах л гэж. Одоо хэнийг мөсийга нэг андаруулсан. Загсанд бол оролцлоо шүү дээ. Явъя л гэж шүү дээ. Сүр юм яриад. Юу гэж? Хамаа жоохон бахт нэг юм хөлн байхгүй юм байсан юм. Тэгсэн юм аа. Яа тэгээ яасан гэсэн чи тэгээ тэр орхиноос усуугаа тийм болцсон гинэ. Үгүй юу ч гоо ингэхгүй юу та. Би чи нөгөө буурай юм одоо аав их имэдэр төсмөгтөд өссөн хаа. Тэгсэн чинь Энэ жоохон бахт их айлгцсан юм шиг юм. Тэр хүн харж байна ч. гүний юм самкатахтай. Самкатах гэдэг шүү дээ. Тэгээ нөгөө Тухайн чи ямар юм тэр мэр гэж байхгүй. Ингээд доош байхгүй нэг хүн ирдэг байсан. Тэгээ би энэ ямар учиртай юм бэ гэсэн чинь нөгөө булгийн ихэнд бийцсэн хүн гэдэг. Луцсын хорлол болсон гэдэг. Тэгэл тэрнээс хойш ерөөсөө Тэр ямар эргүүн босгон модон дээр бийцдэг тийм. Гэхдээ ер нь бол ус муснаас тэр жоохондоо тэгсэн гэж хэлээ тэр хүн. Тэгвэл тэр лус нь ямар муухай юм лус вэ? Хүүхд ойлгочихгүй тийм. Хүүхдээ Ялахгүй шүү дээ. ядгалгүй байдаг лус юм чи тэр чинь. Бодож байгаа байлгүй дээ. Тэр тийм болоог бах уу тэр аваар гараад. Яг хөө зүгээр манусыг хүүхд байхад угаасаа дээжүүл юм байгаа цэрлүүлж байгаа тий. Гэхдээ хоёулаа ижлэх юм байна. Би загсанд явхад би загсанд баг хүрдгүү тий. Ингэж татаж гаргачаад аль нэг аваараа гэж бууцахаа гэж. Чи барьсан л барьсан нүгэлж. Тэгээ барьсан л гэхдээ хүрдгүү. Надаас их барьсан шүү дээ. Тэгээ нөгөө лусын орд. Надаас их нүгэлтэй юм баггүй. Тэгээ нөгөө ээж багад би баг байхдаа босч яв зүудэлдэг байсан. Тэгээд яатсан гэсэн чинь лусын орлуулсан. Загас жарахаа мэлхийн дээр шээж бааж амийг нь тасцсан. Тэгээ лусын орлуулсан. Би одоо энд би тэрнээсээ жоох яага загас макс хүрдэж. хөдөө мөдөө яг би ингэ зүлэг зулгаадгүй шүү дээ. Гол молд орвол ингэж сүгдэж сууж тухмохондоо үргээд бөө юм болчих орж. Яг гол уснаас Одоо та нарын айдаг юм аа. Тийм л юм уу сайх одоо шил анд явж байгаа загас хийж байгаа уул уснаа өргөх юм өргөө тий. гойх юм агуугаад. Тий. Тэрнээс бол мөхийн дээр гიშгээд ч юм уу шээгээд ч юм уу тэр бол Бас юм гэрчилсэн. Одоо Чингис хааны үеийг ярил л та. Манай цэргүүд яасан гэсэн чинь нөгөө хитэн бөөнөртэй байсан шүү дээ. Тий. Кинонд гардаг шүү дээ. Тэгээ та нар ингэж уул уссан хэлгэнүүлээ те. Ус мусанд орж ингэж бие мэг угааж болохгүй. Ариун гол моос энэ тэр гэсэн чинь Ингээ бөөстөө. бөөстөө цэргүүд арьсны өвчин тусаад нөгөө хятадын нөгөө эрдэмтэй хэлээ үстэй. Тэнгэр дуурайд хэлгэнэх бол ерөөсөө юу биш. Ариун цэвэрлээ. шүү дээ. Манай би Ус таснда оролдоо та нар гээ. Гэгчээнэ бас нэг хит бас тийм нөгөө нэг юм актер нэг юм уул ус мус чинь бол ер нь бол газрын тектоникоор үүссэн л 5 дагаас хамаагүй үүссэн. Өмнө би аягүй суульширсан юм байна. чи бол яг тэр чамаг бол зөв илүүлсэн юм. Эмэдэр өссөн хүмүүс юм бол Хүний сүжигийн асуудал та тий. Гэхдээ тэр оюутлогоо тэр газар матар чи ухаал хамаг аяг аваад тэр Мангар том хонгил юм. савдгууд нийлж байгаа тэр нөгөө нэг Австралийн Таарсан шүү дээ. Австралийн тэр нөгөө нэг ямар юу үлээд компани үлээд тэр мэрийнхэн цус харуулах хэрэгтэй. Харахгүй л. Тийм бай тий. Ер нь яг хөө зүгээр яг хөө гэхдээ мэдээж хүн одоо байгаль их Монгол хүн яг байгаль байгаа надад ч байдаг. бид нар одоо жишээ нь голд хийж нүрэ угаддаг шүү дээ. Савн өргөдөг шүү дээ. Зүгээр яг өөртөө усаар нүрэ угаах бол өөр хэрэг шүү дээ. Заавал зөөж авирчиж гар хөлөө ингээд савндаж угааж муугадаг. Бид нар голд хувцас угаадаг шүү дээ. Яг бидний нөгөө нэг бас соёл юм да. Тэр бас зүгээр яагаад гэхээр бас ийм юм шиг санагдсан. Одоо ингээд голуудаар явахлаар бидний Монгол орны яг хойд хэсэг л одоо яг тэр гол устай газар юм байлээ шүү дээ. Цөөхөн газар тий. Мод ургамал байгаа газар их цөөх юм байлээ шүү дээ. Тэгэхээр магадгүй энэ нутагтаа дасан зөгцсөн тийм 20 цэрийн юм болоо гэж би бодсон байхгүй. Тэгэхээр бас зүгээр тийм ээ тий. Хитрүүлэх бас туйширч бас болохгүй. Тэр бол арай дэнцсэн зүйл. Айгуу та яг тэр мэтхийн өвс хоёр толгоноос авч хаяа. Тийм ээ. Зүгээр яах ёстой вэ гэхээр хүн өөрөө зөв
хог үлдээгээл дараагийн одоо юу гэдгийг амтан одоо цаад болохгүй гэсэн үг. Тийм. Сатург аягүй чухал юм л дээ. Тэр чинь нөгөө амтан ингээд нөгөө яадгүй орооцлно шуу орооцсон байлаа. Тим юм гарахгүй за тэгэл зүгээр аялж байгаа тохиолдолд архины шил те энэ дээрээ хогонд одоо юу гэдэг шатааж орох. Одоо хогоо шатаагаад байдаг шүү дээ. Тэр чинь бас их муу байхгүй. Хогоо аваад явах юм биш үү? Тэрнээс чинь бол амар юм болсон муу. Сая манай таньдаг хүмүүс амд явж байгаад. За. Нөгөө аминдаа нөгөө өөр газар гал төлөхгүйгээд биш амдгийн загсанд явж байгаад. Аминдаа өөр газар нөгөө амд гал төлөхгүйгээд хуучин нөгөө юу гэдэг шүү дээ. Тийм нөгөө галын урам гэх юм. Тийм. Тэгсэн чинь тэнд аваад чи хог могоо штагаад тэнгуүтэ машина хяналтж байгаад уртлын хүмүүс нь энэ том нөгөө нэг юм шарг за одоо нөгөө нэг юм болттой шарг машины нэг юм хайцсан юм. тэр галтаа. Тий. Тэгсэн чинь нөгөө төлн дээр нь гал түлээд тойроо суугаад юм ярьжсэн чинь тэр нөгөө төмөр нь буудаад үлдгийг заач яасан. Тэгээ газар нэг нь эмч байж тараад тэр дөрөв арга хэмжээ. Тэр дор нь цус мусын боогоод шууд явж байгаа. Хэмжлэн амар юм тийм нөгөө нэг юм хүний хог штатсан юм дээр очиж гал түлэх чинь хамгийн аюул. Эвгүй мэн тий. Тий. Эвгүй мэн Тэрийг шүү. бас мэдмээр юм байна. Тийм байна. Ядаж шалгах хэрэгтэй байна тий. Нэг сэдичээд. Тэнгуү тэнцээ чинь дэсэр дэлбэрэх юм янз янз юм хайцсан боо. Тийм байна. Газ байх шатаад нөгөө мөрөн яагаад ч юм. Тэгээ дээр нь удаан галдсан төмөр чинь тэлээд буудаад. зад уссан юм шиг. Барьжсэн юм чи бод. Тэгээ одоо тэр хөлгөө болж. Энд чинь нөгөө бас нөгөө туршлагууд жаа байхгүй. Яг хүний үлдээсэн хог навшин дээр одоо гал түлэх тийм аюултай. Ер нь гэхдээ хогоо аваа яваал тэгэл ойрын сумдуудын хогны зэг дээр ч зүгээр юм билээ шүү дээ. Хогийг бол аваа явуучих. Одоо энэ Flames гэдэг нэг компани тэр нөгөө машин дээр идэг юм хогийн гоё юм уут байгаа шүү. Тийм ээ. Тэр их зүгээр гэдэг шүү дээ. Хойд дуун муун дээр өлөгчтэй зөвхнүүд гарцсан тийм бил. Тэгэхээр бас тиймэрхүү юмнууд бас ер нь тэгэл бас наан цааны юмд мэдчих байхгүй бас аюултай. Ер нь л аюултай шүү. Ер нь сейфтэл явах юм бэ л дээ. Юу ч тохиолдож магадгүй юм лээ шүү дээ. Ер нь одоо нөгөө өвлийн уйлралд нөгөө аваач нөгөө нүүрс авч явж угаартах майхан дотроо түлээд сая бас сайхан 4-5 залууч нөө загсчиж. Тий. 2 жилийн өмнө. Тий. Яг нөгөө түлээд үлэх хэрэгтэй байхгүй зөвхөн мод. Чи хорн баг. Тэгэхгүй аваач зүг нөгөө хамгийн амар нөгөө чуудыг усгах байгаа. Юу яваач таацсан аваа. Тийм ээ. Амьдад яг тэд ингээд нүүрс ичил удаан асныг бодсон. Тийм. Нүүрсний угаар чи хамгийн ортой. Сайхан хус мод сайх түлэх хэрэгтэй байхгүй тийм. Ер нь тэгээд одоо ингээд загслаар явхад бол хангаан голууд бол дандаа гоё модтой газар л тийм л шүү дээ. Тэгэл онсон моднууд зөндөө байдаг те. Тэдийг түлхэхэд бол ямар ч асуудал биш шүү дээ. Бид ч нөгөө дорнотын хэрлэн дээр маань ямар ч модгүй. Хэдэн бургас байгаа. Бургас байгаа. Бургас байгаа. Гэхдээ бургас ч унахгүй шүү дээ. Найт ингээл байж лээ. Гэхдээ хатсан матсан эсвэл мэ. Бараг олдохгүй дээ те. Ер нь олдохгүй. Хэрлэн рүү явах бол зүгээр шууд төлөө аваа явцсан амаагүй амар. Тэгэхгүй бол түлх юм байхгүй. За яг аргал болдох юм да тэгэл болоо. Гэвч шүү дээ аргалж болдохгүй те. Ханган гол ус гоё юм билээ шүү дээ. Энэ тунгалаг гол ус бөө модтой те. Тэр тамир мэмэр ороход юу тасарсан байгаа л та. Шок байгалийн шок моконд орж морж байгаа юм. Ус мосны ямар цэнгийг шууд пилдатад их нэртэй ингээд шууд 5 литрийн ус асгаж чагаад тамирын голын ус авч. Толгоогоо угаа гэж. Их гэргийдээ авчирч өгч үгээд ихнэр толгоогоо тэргээр угааж байгаагаа бас гоё. Үнэхээр тунгалаг гол үлээ те тамир. Пүү цэвэр усыг насгаж байгаа штэ. Цэвэр усны юм тунгалаг байдал. Тэгээд оронд нь тамирын ус хийх хоёр шитгэнгэр аз шиг юм. Бүр амар шилшиг. Амар гоё ус л. Тамир бол амар гоё гол л. Би одоо тэр нэг ямар нуур гэдэг үлээ. Нөгөө Сэргаал чи ямар хотон нуур. Хааны? Баяуулгийн. Баяуулгийн хотон нуур. За. Нөгөө ингэсэн уулын засмастаа нэг газар очиод байдаг шүү. Тин чи хотон нуур гэдэг амар нуур байгаа. Загстай юу? Дондоос. Дэлхийд байхгүй загс үү? Ямар загс? Нэг ширхэг загс үү? Нэг гэнэ үү? Тэр нь юу гэхээр одоо манай нөгөө хайр усгээ загс үү шүү. Тэрний нөгөө монстр нь байна. Том юм уу? Далта. Хав гаруй хөхтэй юм бүлтгэр нүдтэй ардаас жүднүүдтэй. Тэр хариу зөвхөн Монголд байгаа гэж байна. Зөвхөн тэнд байгаа тий. Monster Arctic Grilling гэдэг ютубер хайр заяа. За. Тасран зүгээр халбан бал юу ч хамаагүй аим шиг. Үлэн тий. Үл ямар аим. Тэгээд хайлаа очихл юм ээ. Дэлхийн загасчид тэрийг яг барихад 5-6 сар тэр голоос нь барьдаг гэж байгаа. Өвөлдөө болохоор нуурын цоолж барьдаг гэж байгаа. Тэр яг заставын наан байдаг байхгүй. Тэгээ би бол барьж үзээгүй. Би зөвөр нөгөө катерингээр нөгөө аялжуулчтай нөгөө хүмүүстэй гадны хүмүүстэй явж байгаа. Цаашаа өнгөрөө явж исэн. Тэгсэн чинь сүүлд нь мэдсэн чинь одоо дэлхийн загасчд байгаа шүү дээ одоо юу гэдэг. За үнэхээр загасч юм бол одоо юу гэдэг нийл мөрнөөс те. Одоо нэг зорилгууд байгаа те. Тэрийг бариул аймаар Монголд
юм уу одоо юу гэдэг Якутт очоод Тул барай. тул байруул аймаар энэ бүгдийг нэг ингээ барьж үзэх 5 загсын нэгэнд нь ордог. Тэр Монголын Monster Arctic Grill ингээд амар загас байгаа. Тэрийг барьж байгаа. Лаги тий. Тэгэнгүүт search ингууд баяуул дандаа тийм гадныхан барьчих ийм том аим шиг хариус. Тийм үү. Гоё. 70 Барита. 70 санттай хариус гэдэг. Бас нэг хилэмгээ загс байна тий. Байна. Одоо сэлэнг Сэлэнгэд л байдаг. тий. Тэр Жигко чинь улаан амар ховор амт юм биш тий. Жигко улаан ном. Тэр бас гоё загс байна. Тэр чинь одоо хар төрсний чинь нөгөө үйлдвэрлэгч. А тийм үү. Тий. Оо. Дэлхийн хамгийн үнэтэй хар төрсөн шүү дээ. Тэр хилмийн төрсөн. Айгуу царим болтой загс тий. Матар шиг юм байна. Матар шиг баг матар. Тэр чинь ясгүй. А тийм үү. Яс гэж байхгүй. Одоо нурууны яс байгаа тий. Тэр нь мөгөрс юм. О тийм Тэр үү. шиг юм бургак хагардаг. Тэр Монголын хаста хамгийн ховор загс юм шиг үлээ тий. Тийм нэг загс байна. Тэгээ одоо хүртэл нууцаар бариад идэв шиг. Гараад уу. Тэр чинь зөвхөн торноор өгдөн. А тийм үү. Тий. А тэгвэл бас хэцүү юм шүү Тэр чинь мөр метр 20 метр 30 Том байлээ. Тий. Том загс үлээ тий. Тэр гоё загс байсан. Тэгээд тийм загсны төрсгөл 2 хил нөгөө гар Гарна, тамхи тий. болчлаа л гэсэн үг шүү дээ. Хой Дэлхийн хар буруу юм хэлэх гээд шээ. Хар тамхины үн нь шүү дээ. Хар төрсний үн адилхан байдаг. Тийм үү. Тий. За адын бодол төрчлөө. За энэ сэлэнгийн хажууд энэ автобус 02 явж ивэл Явж ивэл шууд ташуурлаад явуулсан шүү. эхлээгээ цагныг албад харчаарай гэж. Тэгээд яг айгүй ховцсон яг дэх үед бол маш ихээр л Байсан л одоо тий. тордоол Тийм ингээд байна. нөгөө ховдуулсан. Тийм байна. Тэгэхээр зөвхөн сэлэг мөрний нэг тодорхой юм гэсэн газрууд байдаг юм шиг. Би нөгөө Соом төрлийн загас. тийм байна. Налим соом шиг Тий, юм шүү дээ. Бохир усны тий. Тийм доошоо юм. Тийм байна. Ингэж хооллдог тий. Би тэр нэг юм загсны ном авсан байхгүй Монгол орны загс гээд. Тэрэн дээр нөгөө харалталт нь нөгөө нэг үнэн байсан. Нөгөө одоо тэр ямар Торгуулийн үн. торгуулийн үнэлгээ юм болов? За. Тул бол тэр гэхдээ дээр үе ном гэхлээр 10 хэдэн жилийн өмнөх үнэлгээ нь байж магадгүй. Тул 400 хэдэн мянга гэсэн байхгүй. Тэгсэн чинь бүр 2 сая гарцсан 2 загс байсан. Нэг нь тэр хилэн байсан байхгүй. Нөгөөдөө сайн сандгүй аюул чиний хэлж байгаа байж магадгүй. Үгүй тэр тийм Харав. чинь зүгээр бай. Олон гэж үү? Тэр чинь зүгээр юугаар нөө зөвшөөрлөөр бариул. Тэгвэл нэг тийм 2 сая Өөр өөр гарцсан төрлийн 2 загс хилэн байсан. Магадгүй. Тэгээд тул 3-т нь ордог юм билээ үнэлгээгээр. Тэгэхээр тулаас үнэтэй загас Монгол байт юм байна гэж би бодсон. Тэгсэн чинь нэг дэр хилэн юм лээ. Зүг. За ингээ баахан загас махс руу буцаарч. Загас яриад ан яриад дуу уурмөр байх. Байхгүй. Уран бүтээл байх. Уран бүтээл байхгүй. За хизээ ста авсан гинэ. 22 онд авсан. 22 онд ста. Ста байна уу? Байхгүй шүү дээ. Чи ягаа ста авахгүй? Авахгүй шүү дээ. Ягаа авахгүй? Би тэрийг чинь нөгөө орчуулгын киноныхаа югаар л авсан. Тэр бол үн цэнтэй зүйл. Тий. Тэрүүгээр авсан. Би ми ста авал онгоо шүү дээ. Яах юм. Муухай шүү дээ. Монгол 3%-ийг нэг хөгшин ста авчих зүгээр. Үгүй л шүү дээ тэнийг болно очиж. Шүү дээ. Гэхдээ яг та зүгээр үн цэн алгуулсан шүү дээ. Ер нь бол тий. Тий. Гац мац бол. Тий яг зөв соёлын ажилтан гэж нэг албач бол байдаг шүү дээ. Одоо музейн насаараа музейд ажилласан ч юм уу тий. Яг тэр байгууллагын хүмүүст очих ёстой шагнал гэж би боддог байхгүй. Яг төрийн албаар яг нөгөө олон жил Одоо натан гац мац чи юу вэ? театр театр тий. Мөгөө жоох хүүхд зүүцэн явж байгаа. Харин тий. Айгу дураараа явчихлаа. Тэгэхээр чөлөө дуран бүтээлчд бол ер нь бол элдв одон тэмдэг бол нэг Би зүгээр өөртөө юм амар сүртэй юм. Манжи харин нөгөө нэг амар юм. гоё дээр үеишээ педагог наадам мас ч юм уу шагнал бол өөр шүү дээ. Тийм. Тэр бол зөвшөөрөгдөж шүү. Тэр гоё шүү дээ. Тийм, тэр гоё. Тэрнээс биш яг юм төрөөс өгж байгаа юм бол төрд нэг үнсүүлэх сонирхол алга. Тэр нэг тийм сонирхолтой санагдахгүй байгаа. Одоо манайхан тэгээд юмыг үн цэнтэйгээр нь байлгуулахгүй шүү дээ. Алтан гац гэж гоё одоо ингээд юу болгоч юу те. Ста болгоцсон юм шиг. Бараг л тийм болчлаа шүү. Би алтан гац их дуртай байсан. Бусдыг нь бүгдийг ингээд нөгөө нэг хог болгоцсон байсан шүү дээ. Тэгээд тэгсэн чинь одоо сүүлийн хэдэн жил бол бослыг нөгөө дууссан болохоор тэгсэн юм яасан алтан гацыг нэг жоох ингэчлээ шүү дээ. Одоо ер нь алтан гац одон чинь тэгэл нэг өрхөд нэгэнд заавал байдаг юм шүү. Гэрт тэгэл алтан гац мас байж л байна. Миний шүү дээ. Үнэ. Үгүй чи мөнгө нэг л авчиж. Нуугадах юу вэ? 5 сая төгрөг л авчих. Эмээ өвгийн алтан гац мас бол байт юм. Би одоо 5-ыг аваад ингээд хориулаад тавьсан 25 сая. Ингээ малгай хийсэн. Натамоос малгай ингэж ирж 5 дээшээ харсан алтан гацтай. Энийг өнгөрсөн жил энийг дараа жил тэгээд энийг нэг сэндвич зохиогоо авсан да тэгээд. Тэгээ гоё үн цэнтэй хүмүүс гоё ингээд зүг авсан хүмүүс байгаа шүү. Тэд нар хүртэл харамсалтай Тийм байхгүй. шүү дээ. Тэ. Одоо энэ дөрөв бажлаа сууц тэгээд яриа сууж шүү дээ. Тэ. Доромжлоод байна баг тэгж Наач хийхгүй шүү таван дээ. Уг нь бол тэ. Тэгэхээр тэрийг үн цэнтэй байлгуул гоё. Тэр одоо гоё гавьяат байна тэ. Хөдөлмөрийн баатар юу вэ тэ. Хөдөлмөрийн баатар ч амар Харьцан амар юм шүү. Тий.
Ер нь лаг яг зайлшгүй өгöd ах шиг байгаа юм. Хаа явж тий. Яг улс их орондоо тий алдар суугаа бадраасан хүмүүстэй өгöd. Баар олимпийн охин авлаа. Тэгээ ардын жүжигч юм уу? Ардын жүжигч бас үнцэнтэй байгаа. Гайгүй. Тэр гайгүй. Хаяг мавиатаас доошоол нэг жоохон юм. Жоохон Ивүтцэн тий мох болцсон. Санагддээ шүү дээ. За одоо буруу юм ярьж балдрах үед загнуулах юм тий. өглөө задуулж. Занаал Өөр задал задуулж дээ. боо стандарт ирсэн үү? Боо стандарт ирсэн малгаж. Манай нэг найз стаф авчихгүй юу? Тэгээд өөрийгөө шоолоод байгаа. Солонгос нэг олон жил амьдэрсэн байхгүй. Яг урлын сургалт төгсөө солонгос явсан. Тэгсэн чинь нэг нь ингээд өргөдөл бижээ өгсөн чинь стаф. Намаа одоо солонгост ажилласан гэдэг стаф өгчих юм байна. Тэр ямар муухай юм бэ тий. Өөрөө ч ичээд байгаа байхгүй бүр. Тэгэл нэгэл тодорхойлолтоор тэгэл тэр чинь нөгөө шалгахгүйгээр шууд өгчт юм байл шүү дээ. Өргөдлөөр гэх юм уу? Тэр тодорхой хэмжээний ингэ шалгах хийсэн бүтээсэн юм байх шүү дээ. Тэгсэн юм. Ямар ч тийм байхгүй. За сайхан л ярьлаа та ёо. Таталаа. Гоё юм сурч авлаа. Юу? Галуу бодох хэрэгтэй байна гэдэг байна. Галууд хамт явж болно шүү. Тэгээ хамт явъя. Гоё галуунд л явмаар санагдчих. За ингээд 3 найзтай ямарчсан гоё бэлэг өгнө. Яарсах гоё. За энэ манай бас нэвтрүүлэгтээ хамтарч ажилладаг Япон хүнсний төвүүд байгаа. Япон хүнсний бөөний төвүүд. За эндхийн одоо бүх одоо энэ чихэр бичнүүд дандаа нөгөө нэг юу гэдгийг нөгөө кальц, мальц ихтэй гэдэг хүүхдүүд зориулсан. За энэ гоё мэйжийн шлаад за юу байна мэдэхгүй би одоо харж амжаагүй л байгаа. Энд чинь нөгөө өөх болгонд л шинжлэгдээд байдаг. Тийм ээ тий. За ийм гоё газар байдаг. Тэгээд баярлалаа. бас шинжлэл болж байгаа Япон хүнсний бас гэрүү хайртай хүмүүстэй гоё сайн чанарын хүмүүс За өөрөө гэж хүсэж байна. За баярлалаа. Яс гоё. Манай хүүхдүүдтэй зугаагаа гаргах зөндөө юм шүү дээ. Нэвтрүүлгийн ивентрч Япон хүнсний төв амьдралыг амттай болгоцгоё. За тэгээ бас нэг гоё юм намайг нэг танилцуулаад гисэн. За Таагаар бэлэг өгөнгөө энэ дээх гоё. юу юм? Галуу юм уу? Таагаар чи юу л гурлаа их нэстэй үлээ. Бага. Найз охин байгаа. Найз охин уу? Энэ ингэж байгаа маа. Энэ Японы юм супер бүтээгдэхүүн. За энэ бас мөн Япон хүнсний төвдөө саяхан ирсэн. За яг шинэ жил ерөнхийдөө болоход бол энэ зүгээр. Энэ юу гэж? Та Мэдгүй. Hair remove. Үс сусдаг юм шүү. Нөгөө юу штэ. Наагаад хуулдаг. Бикини вакс байна. Бикини вакс гэдэг нэг одоо маш сайн одоо юу гэдэг 20 хэдэн төрлийн ургамлаар хийсэн. Ер нь бол гадуур бэдийн юм янз бүр бэдийн гинэ. Тэгмүүд энэ Японы одоо энэ брэнд нь бол тэр мусигээ брэнд нь яадаг вэ гэхээр одоо эмэгтэй хүн ч эрэгтэй хүн ч вэ. Чи эрэгтэй эмэгтэй гэж байгаа байхгүй. Одоо энэ шил мэн гэж байгаа. Бас уу. Тий энэ шил одоо эмэгтэй гэж байгаа. Тэгэнгუთ энэ өөрөө яг нөгөө амар гоё үнээр лимон ингээд 20 хэдэн төрлийн ургамлаар хийсэн. Одоо юу сууг. Одоо нөгөө нууц эрэхтний ус шүү дээ. Хэдэн нөө хавчуулдаг газар. Өөдөө ичимхийгээ. Тэр мэрийг ерөөсө 3 минутанд байхгүй болгоно. Одоо энэ өөрөө яадаг вэ гэхээр нөгөө үсний одоо унг мунгийг ерөөсө гинтээд өгч. Зүгээр одоо юу гэдэг үсээ хусахад даанага биржигээл нөгөө амар юм үлддэж шүү. Тийм маш гой зөвлөм болдог жаа. Сахал махлыг яач. Тий, одоо чи сахал махлаар брэдэх шаардлага төрглээ. Тамхитай орж ирлээ. Зүгээр усаар угаал баггүй. Өөрөө ингээ баггүй. Тий, өөрөө ингээ унаа. Уулж мол биш юм уу? Уул моолохгүй амар юм тий. Тэгээ энэ дотроо ингээд чи энэ эргэтэйгийн цаа чамд чи задлаж үз. Тэнгүү дотроо юм порлон байгаа гэж байгаа байхгүй. Тэнгүүд энэ одоо нэг хүүхэн мөнгөд гоё гоёлын дайшин байсан ч те их хүстэй эргэтэй хүмүүс би одоо чэйж мэж битүүс байхгүй юу. Энэ одоо хараа. Одоо аа босыг жидэл. Ийм тийм ээ тий. Тэгээ энэ дээр ингэж одоо юу гэдэг түрхээл тэгээд нэмхэн ингээд түрхээл Тавьчих юм шүү дээ. тэгээд тавьчихна. Уусаа заавар нь ч юм тий. Тий байгаа. Тэр жоохон байж угаачих юм шүү. Аппликейшнтэй ч юм байна. Тий. Ороод нэг юмнууд авчих юм, харчих юм заавар. За чи найз охиндоо авах юм уу өөртөө авах юм уу? Найз охинтой л авъя. За маа зөв их юм байна. Тэгээ энэ их гоё гэж байгаа. Тэгээ яадаг вэ гэхээр энэ өөрөө одоо усанд орчод гарангууд хүнгээ бие тосолдсон шүү дээ. Тэр мөртэй байгаа бүр. Үсээ угаана. Тэгээд өөрөө гоё тослог болоод амар гоё үнэртэй болоод арьсны амар гоё бүлгэр болдог гэж байна. Очиж мочоод нөгөө нэг эмгтээчүүд чинь нэг юунд орлоо гэж яам. Хүүрийн дараа тийм шүү. Эргэжтэй хийгээд байгаа юм яаж хийх вэ? Битээ хоццоо тэ. Чи өөрөө гоё туссан найз ингээ даатар гэдэг хэвчээ шүү. Түрүү хор цацсан шүү. Хор цацсан доо. Хор цацсан шүү. Тийм. За хэлж байгаа шүү. За. Тэгээд манайхан бас энэ намайг энийг гоё дамжуулаад өгөх гэсэн хайртай амар өстэй эрэгтэй хүнтэй ч өөрөө ч юм уу те. Тэгээ заавал одоо юу гэдэг
гоё тийм газруудаар орохгүйгээр Хэрэгтэй юм. сайн чанарын Япон бүтээгдэхүүнээр хийж бас болноо. Тэгээ аюу гоё өөртөө аваад бас туршааж үзээрэй гэж хэлсэн. Тэгээ Япон үндэсний төв манай нэвтрүүлгийн ихэнх логонд гарч байгаа утас руу холбогдоод та бүхэн бас яах захиалаад авах боломжтой юм билээ. За гоё юмтэй. Энийг супер верс юм билээ. Тэгээ гол нь Хөл мөл ингээд 2-3 сар хэрэглэх тос гэж байгаа. бүр тий. Нэг удаа биш. Айгуу том юм билээ. Өөсө бүх цаартай нөө 1-3 мм дүрхэн мөрхөн ч гэнэ. Тий. За nice. За маргааш бөө өсгөө өндөр шиг яг найз маань тоглож болно шүү дээ. Найз нь чамд өсний тос авчирлаа гэдэг. Өсч очихоо болоо. Одоо шууд хүрчих нь шүү Тэр нэг хайлт байл өсмөсөө одоо юу гэдэг баян гусдаг хүмүүс биш үү? Тэд нар бол нэмхэн дөрхөөл угаах байхгүй. Тийм байна тийм. Сони тий. Амар юм байна. Сулгаахгүй. Тэгээд өснө гээд угаах. Маш хүчтэй байна тийм. Хүн оруулж болох нь төмсгөн дээр нь дүрхэл удаж яах. Үгүй чи их өстэй хүмүүс биш үү? Найз нь чамд Японоос өсний тос авчирлаа гэдэг. Тэгээ сайхан массаж хийгээд энэ үгш угаагаад унтраа гэдэг аа. Дуусаа. Маргаас гахам өсчих юм байна. Энэ яаж гэсэн. Би ч бороогээр өгч тэгээд за ингээд найз нөхдөр бас тоглох боломж гарсан даа. Гахаа бүгс шиг. Яа, хор хийж болох юм байна. Хүмсгэн дээр нь дүрхчих мөрчих. Тий, хүмсгэн хайртай хүний сахлыг маглыг хайлаа нэг явах уу яа. Тосоо ингээд чи ингээд хүмсгэн амар хавар болгож зүрхтэй ингээд тэгэл хүмсэг баг. Бог чи их унтдаг шүү өглөө зэрэггүй. Би яг хөө зүгээр сэрэн шүү. Таслаад авчихсан шүү. Яг бүр зориулаад яг мэнийг дүрхий заа юу. За баярлалаа. Nice. За тэгээд ийм гоё тоснууд бас байгаа юм. Тэгээд эмэгтэйчүүд бас шинэ жил болж байгаа юм чи. Япон улсын төвд холбогдоод гоё тоснуудыг захиалаад аваарай. Одоо 2-3 сар бас хэрэглэх юм чинь бас хангалттай болчиход чинь. За тэгээд манай нэвтрүүлэгтээ баян хамтарч ажилладаг Алтан газар ресторанынхаа бас гоё хооллуудаар баян одоо Баярлалаа хамтдаа манай байлаа. зочдод одоо дайлдаг баярлаа. Тэгээд манай герман шараа хэрэг флеш бат гэдэг юм гоё маш гоё Зүйл юм. сак шараа хэрэг шинээр орж ирсэн байгаа. Оргил худалдааны төв дээр байгаа. Одоос өөр газар зөндөө орцсон баха. Тэгээд энэ шараа хэргийг бас амсаараа. Нэвтрүүлгийн ивент тансаг шараа хэрэг флашбэк. Найз нартаа бас үргэлжлүүлсэнээс баярлалаа. Баярлалаа. Өрсөнд баярлалаа. За тэгээ клипэд 3-ын клипээ хурдан гаргаж. Галууны хамдаа гяс явцгаая. Яасан. Гадуурууд явъя. Галууруугаа хурдан явъя зүгээр. Явъя зүгээр. Тэгээд За тэгээ энийг аваа явчих уу? Энэ жаацтай аваа явчих. тэгээд Ратавус манай Воги хоёрынхаа бас гоё эхлүүлсэн сонирхолтой хөгжилтэй энэ аяллаа бүгдийн загасчлалын бас спорт залуучууд бас ингээ гоё үлгэр жишээ үзүүлж байгаа өшөө гоё бас дугаарууд хийгээрэй. Баярлалаа. Тэгээд зүгээр байгаль харилцгаая. Тэр чухал. Гурван технологийн худлаагаар тэр хүнээс мөнгө авах болоо. За ингээ. Хотынхандаа бас хайртай шүү гээ. Тэгээд дараагийн дугаар зүгээр уулзгаая. Түр баярлалаа. Ямаа.